Скватер аймгийн засаг даргын идэвхтэй 2022 оны 1-р сарын 7-нд 19 цаг 30 минутаас BBS телевизээр шууд ярилцлагад орно. 2021 онд хийгдсэн хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалт, 2022 онд хийх хөрөнгө оруулалтын ажил, цаг үеийн асуудлаар ярилцсна. Ирэг та бүхэн асуулт саналаа эфирийн шууд утас 7722 1818 91-2 26 хуцаар холбогдож өгнө. Сайн уудагчтай та бүхэндээ арай мэндийг хүргэе. BBS Lucy-ийн шууд нэвтрүүлэг эхлэхэд боллоо. За тэгэхээр шууд нэвтрүүлгийн удаагийн төчнөөс бодлоо хадгалаачийн литерат оролцож байна. За шууд нэвтрүүлгийг надтай хамтран хөтлөн явуулахар Скватерын өнгө сонины эрхлэгч Дугарсрынгийн Улаан оролцож ирсэн байна. Танд арай мэндийг хүргэе. За нэвтрүүлгийн оролцогч болон хамтран хөтлөн явуулах сэтгүүлч нартай арай мэндийг хүргэе. За баярлалаа. За арай мэнд. За тэгэхээр Скватер аймгийн засаг дарга болоод бас нэг жилийн хугацаанд хийсэн ажлынхаа талаар хэддээ мэдээлэл өгөхөд бэлэн болсон байна. За ер нь одоо энэ жилийн хувьд Скватер аймгийн цагийн мэдээгээр ялцлага эхлэе гэж бодож байна. Өвчтний нөхцөл байдал одоо Скватер аймгийн хэмжээнд ямар байна вэ гэдгээс яриагаа эхлэе. За тэгье. За 2020 оны 10 сард ажиллаа авч ясан. Ажиллаа аваад ер нь бас эхний удаа нийт Скватер аймгийнхаа ард иргэдэд бид нар ер нь ийм ажил хийх гэж байна, ийм эхлэлийг тавих гэж байна гэж бас мэдээлэл өгчээсэн. Тэгээ цаг хугацаа хурдан явсан байна. Тэрнээс хойш нэг жил болчихсон. Бас нэг жилийнхаа ажлын тайлбар бас одоо нийт иргэдтэй тайлгаж харилцсан ярилцахаар та бидэнд цуглаад ингээд байж байна. За Скватер аймгийн хувьд бол энэ жил дэлхийн нийтийг амарсан ковид цар тахал, за Монгол улс Скватер аймгийн хэмжээнд ч гэсэн нэлээд ажил явуулахад сааттай одоо ийм нөхцөл байдал үүссэн ч гэсэн одоо бид бүхэн бас боломж болцоогоороо ажлыг урагшлуулах, төлөвлөсөн ажлаа хийж бүтээх гэж нэлээд хичээж ажиллалаа. Манай байгаль цаг уурч гэсэн энэ жил ер үсийн ийм сайхан дулаахан байж гэн бид нар цаг уурын мэдээл сумдуудаас байнга авж байгаа. Айхтар цас орчихсон, хүндэрчихсэн ийм сумд одоогоор алга байна. Манай монголчууд нөгөө ярьж байдаг нөгөө малын застай гэж ярьдаг шүү дээ, тийм ээ. Яг сайхан малын застай. За өвөлдөө нүд ч одоо 2-9 явж шít. 2-9 явж ирэхэд одоо ингээ үед энэ төрөл их хүүтэн байдгүй л энэ жил харьцангуй сайхан. За хүн нь өссөн, мал нь өссөн. Манай иргэдийн маань бас одоо хадгаламж юм нэмэгдсэн. За төлөвлөсөн бүтээн байгуулалт ажлууд маань бас одоо 90%-тай хийгдсэн. Ер нь одоо том зураг дүр зургаараа харах юм л энэ жил Скватерчууд бид бүхний хувьд бас ол цамаг ийм сайхан жил өнгөрч байна гэж харах байна. Тэгээд нийт он гараад бас удаагүй байж гин нийт Скватерчуудаа бас шинэ оны мэндийг хүргэж байна. За нэвтрүүлэг үргэлжилж байна. Тэгэхээр засаг дарга, Скватер аймгийн засаг даргаа орох шууд нэвтрүүлгийн мэдээллийг 2 хоногийн өмнөөс цацсан байгаа. Иргэдээс асар их асуулт ирсэн. Тэгээ энэнийг тоомлоод манай сэтгүүлч Наран Томдог тавих хах тийм үү. За хальт харж яхад бол коммент дээр ирсэн сэтгэлүүдээр их асуултуудын ихэнх нь одоо Скватер аймгийн төвийн ундны усны чанарыг сайжруулах асуулт байсан л да. Тэгээд энэ тал дээр ер нь тэгээ ямар бодлого орж байгаа одоо нэлээд хэдэн жилийн өмнө дөрөвж толгойн дээр байсан эсрэг осмосын аргаар ус чүүдэг байсан аппарат бол ажиллахгүй болсон байна. Тэгэхээр одоо нөгөө хатуулаг ихтэй ус маань одоо нөгөө иргэдийн эрүүл мэндэд их сөргөр нөлөөлж байна гэдэг асуудлыг байнга тавьж байгаа. Тэгэхээр энэ дээр ер нь одоо хамгийн нэг тэргүнд хийх ямар ажил байгаа юм бол аппаратын солих уу? За ярилцлагын эхний асуулт манай иргэдээс одоо хамгийн их хэрэгжиж байгаа тулгамж байгаа асуудлаар ярилцлага маань эхэлж байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр бас би хоёр төрлийн тайлбар ер нь усан дээр хий гэж ингэж бодож байна. За ажиллаа аваад манай баг ер нь одоо бид бүхний энэ ууж байгаа зөвхөн баруун урт биш Скватер аймгийн хэмжээнд сумдуудын төвшөнд ер нь ямар хөө байгаа юм бэ? Стандартын шаардлага хангаж ийн үү гэдгийг л ийм бүр одоо мэрэгжлийн байгууллагуудаар одоо ч техник технологи энэ төр сайжирсан ба штэ. Яг мэрэгжлийн байгууллагуудаар өндөр технологиор ингэж судалгааны ажил хийлгэсэн юм байна.
За ингээд хийлгээд явангууд бид нарт хит хитэн зөвлөл бас одоо ялангуяа баруурын үндэн дээр бол бас одоо илүү байх хэмжээнээс илүү гарсан байна. Нөгөөт нэг хоёр зүйл нь бол бид өхний үргэлж ярьдаг одоо магний ботор бол зөвшөөрөх хэмжээнээс илүү байна гэсэн зүйл яригдсан байж байгаа. Нөгөөт нь бол бас одоо захим орчинд бас шуугаан интернет хэсэг болоод байсан. Ер нь баруун уртын энэ усанд бол ураны хэмжээвэл одоо зөвх төвчнээсээ бас илүү байна. Ер нь одоо эн чи юу болж байна? Бид нар юу ямар ус уу төс хизэнээс ийм болчих уу гэх гсэн ийм асуудал яригдаж ингэж эхэлж байгаа. Тэгэхээр ер нь яг хуу түрүү би хэллээ нөгөө техник технологийн юмнууд сайжирчихсан учраас урд урдны усны судалгааг бодох юм л сүүлийн бидний хийсэн судалгаа бол илүү наривчлалтай ийм одоо судалгааны үр дүн гарч ирсэн байна. Тэг илүү бодиттой гэсэн үг хэвчихгүй. Урд нь бид нар чинь тийм яг нөгөө техник технологиос болоод наривчлалтай ийм судалгаа юм гардггүй байсан биз. Тэрнээс харахтул Сухатар аймаг өөрөө ер нь газар нутгийн 70-80% нь ийм газрын гүндөл ийм ураны илэрсэн юмнууд ингээд байдаг. Тэгэхээр усанд 1 куб метр усан зөвшөөрөгдөх хэмжээ нь бол одоо 30 мл юм байна. Бидний судалгаагаар бол одоо 1.5 литр илүү бий 45 литр ийм уран байна гэсэн ийм судалгаа явнууд гарч байгаа. За тэгээ бид нар энийг бас мэрэгжлийн одоо байгууллагаас асууж тодруулсан. За ингээд манай усан тодорхой хэмжээний уран илэрсэн байна. Энэ манай хизэнээс ийм болвоо. Яваа манай иргэдийн эрүүл мэндэд энэ одоо ямархуу байдлаар нөлөөлөх вэ гэдэг асуулт болсон. Та зэрэг мэрэгжлийн эрдэмтдийн хэлж байгаавал энэ асуудал бол сүулт бий болцсон зүйл биш юм аа. Урд нь бид нар одоо танайх судалгааны усныхаа асуудлыг наривчлан ингэж судалдгүй байсан учраас энэ үл зүгээр ингээд байгалийн өөрөө байгалийн ингээд газар дорчин ингээд янз бүрийн элемент маш олон хэлбэрээр байдаг юм ба шүү дээ. Тэрний нэг нь л өөрөө манай хөрсөн дор бас энэ ураны элемент ингээд байж идэг. Тэгэхээр энэ үл сүулт бий болцсон зүйл биш өгөөд ер нь л ингээд байсан зүйл юм аа. Уран нь өөрөө ингээд бид нар олборлт хийгээд газар дээр гаргаж ирээд ингээд уруулж орхороо авилттай болохоос одоо тэр эрдэнтэй л зур яг байгалийн байдлаараа байгаа хөндөгдөөгүй байгаа энэ нөхцөлтөө бас хүний эрүүл мэндэдүүл одоо төдийлөн бас тийм яг тэр биш. Энэ бол танайхан үеийн үед л одоо яг л ийм усыг шаргуулийнхаа одоо ормоогоос бид нар ч 19 км-аас усаад очиж авчирж ш tilt утаж ингэж ууж яасан. Цаашаач гэсэн энэ байгалийнхаа жамаар ингэж байж ахт бол яг тэр одоо бас тийм ноцтой зүйл биш юм а гэдэг тайлбар юм хэлж байгаа. Харин одоо ноцтой гэж хэлж болохоор хоёр элемент илүү гарч чад байгаа нь төрөний миний хэлдэг ботор магний 2 одоо манай бид нар бүгдэрэг л мэдчихв. Би ч гэсэн ялгаагүй одоо ингээд цайга чанахаар нөгөө сав суулга маань цагаараад ингээд байгаа гэдэг чинь тэр нь нөгөө ботор магний 2-т холбоотой. Тэгэд энэ асуудлыг бол бид нар аймгийн төвшөнд урд нь 2 ч удаа шийдвэрлэж ирсэн. Эсрэг осмосын аргаар нэг бид нар ацур дарга ууд шийдээд ингээд явж ирсэн. За тэр нь бол яг эргээд судлаад ирэхэд бас төгс төгөлдөрч арга шин бэ ингээд хитрхийн их одоо уснаас ч хүмүүс бас тодорхой хэмжээний эрдэнэ авч явах хэрэгтэй юм байна шүү дээ. Бүх төвсөнд нь ингээд эрдэнэ шүүгээд ингээд амждаг буюу одоо ингээд амьгүй ус болгочихдг юм байна л та. А сүулт одоо инхтер аймгийн засаг дарга байхад бас нэг авчирсан нөгөө 70 ус цэвэршүүлэгч энтергээд нэг шуугаа болоод байсан. Тэгээ тэр нь бол ирээд үндсэндээ бүр ажиллаагүй ингээд улсын төсөөс бас 300-400 сая төгрөний зардал гаргаад ингээд явсан. Тэр нь бүр үндсэндээ стандартын шаардлага хангахгүй гэдэг байдлаар ажиллаагүй. За тэрнээс хойш бидний хувьд бол саяны нөгөө ингээд судалгааг захиалж хэлсэн. Бид нар одоо яг энэ усан дээр ямар арга хэмжээ авах вэ, ямар шүүлтүр юмнууд тавих вэ гэдэг энэ судалгааны үндсэн дээрээс Азийн хөгжлийн одоо банк руу бид нар бас одоо тодорхой төвшөнд төслүүд ингээд хэрэгждэг энэ төслийнхэн рүү хандсан байж байгаа. Ер нь л одоо бид нар ингээд бүх эрдэсүүдийн шүүж болохгүй маа. Илүү байгаа кали, магний хоёрыг л үлдэхстэйг нь үлдээгээд ийм шүүж авах нь зүйтэй юм а гэдэг агуулгаар Азийн хөгжлийн банкн дээр нэг 100 мянган доллар уу нэг 300 орчим сая төгрөгний төсөл одоо тэн дээр бид нэр хөөцөлтөд ингэж явж байна. Одоо бол судалгаа юмных нь ажил бүгд дууссан учраас
тендер зарлах, за нөгөө тоног төхөөрөмж оруулж ирэх тендер зарлах шатандаа бол энэ ажил ингээд явж байгаа. Тэгэхээр энэ жилдээ багтаад бол ер нь энэ усны асуудлыг бид нар шийдчих нэ. Зүгээр одоо бол ингээд сая иргэдийн ирж байгаа саналаас нь харахад бол 100 асуултны бараг одоо 60 гаруй хувь нь зөвхөн энэ усны асуудлыг ярьж байгаа гэдэг чинь манай ялангуяа баруун орчуудын хувьд бол маш их толгомцсон асуудал байна гэдэг нь харагдаж байна. Тэгэхээр энэ толгомцсон асуудлыг бид нар энэ жилдээ багтаагаад бид нар нэг 7-8 сар гэхэд бол ямар ч байсан шийдчих нэ гэж ингэж ойлгож байгаа. За ямар ч байсан 2022 онд багтаагаад үндэсний усны асуудал маань шийдэх нэ гэдэг асуулт хариултын удам манай иргэд маань бас комментар хариулт асуулт ирүүлсэн иргэд маань авсан баг гэж бодож байна. Тэгэхээр шууд нэвтрүүлэг маань бол одоо цаг 30 минут үргэлжлэн таахан бас Сүхбаатарангийн хэсэг дээрээс асууж тодруулах зүйлээ дэлгэцийн дагуу харагдаж байгаа. Утас буюу 91-2 хоолтыг 6, 99-6, 53-43 дугаарыг утасаар яг одоо шууд нэвтрүүлгийн дуршид асууж тодруулах зүйлээ асуух боломжтой байгаа гэдгийг энэ дэшинд бас тодруулж хэлээ. За 2021 оны хийсэн ажлын талаар дэлгэрэнгүй танилцуулга явах учраас одоо 5-6 салбарт хийгдсэн ажлуудыг одоо цаг 30 минутанд багтааж ярина. За дээрэс нь одоо бас иргэдээс ирүүлж байгаа асуултыг бас тодорхой хариулт өгөх учраас бол нэвтрүүлгийн хугацаа бол бас бидэнд бол маш бага санагдчихэв. За сая бас баруун цомын иргэдийн одоо яг тулгамдж байгаа асуудал, усны асуудлыг одоо засаг дарга тодорхой хариултыг өглөө. Тэгэхээр ер нь одоо 2021 оны хувьд л одоо Сүхбаатарын аймгийн эрүүл мэндийн салбарт бол бас тодорхой хөрөнгө оруулалтууд нэлээд сайн хийгдсэн. Тэгэхээр эрүүл мэндийн салбарт одоо яг улс бол орон нутгийн төсвөр гिचнээний төрөнг хөрөнгө оруулалт хийгдүү. За яг одоо хөрөнгө оруулалтын үр дүн яаж харагдаж байгаа вэ? За энэ жилийн хувьд бол ер нь Монгол улсын хэмжээндэр Сүхбаатарын аймгийн хэмжээндэр одоо эрүүл мэндийн салбар бол бид төхний бүгдийн анхаарлыг татсан ийм одоо салбар байлаа. Татгаас ч өөр арга байхгүй. Дэлхийн нийтийг хамарсан цар тахал өрнөж нь одоо ч гэсэн дуусаагүй. Бид нар одоо 2-3 дахь ийм давалгаа дахиад өрнөх ийм одоо магадлал өндөр байж шүү дээ. Тэгэд энэ үднэс бид нар Сүхбаатарын аймгийнхаа нийт иргэдийг энэ цар тахлаас эрсдэл одоо хамгийн багтай авчрах энэ одоо тактик арга хөрөнгө мөнгө энэ дээр л одоо бүх анхаарал юм надаа тавьж ажилласан гэж ингэж ойлгож байгаа. Улсын төсвийн хөрөнгө оруулалт орон нутгийг оруулаад үндсэндээ зөвхөн одоо цар тахалтай тэмцэх энэ үйл ажиллагаанд л одоо 3.6 тэрбум төгрөгийн зардлыг л гаргасан ингээд байна. Энийний 2.4 тэрбумыг нь улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 1.2 тэрбум төгрөгийг нь бол орон нутгийн хөрөнгө оруулалтаар гарсан. За энэ хөрөнгүүд одоо юунд явсан бэ? Яасан бэ гэхээр л одоо энэ олон хүмүүсийн нөгөө эмчилгээний зардал, за нөгөө онцлогийн асуудлууд, за энэ нөгөө бид нар чинь урд нэгдсэн ид өвчин оргил үйдэл нэгдсэн дотор байранд тусгайлан имлэг одоо нээж ингэж ажиллаулж ялсан. За иргэд санджгаа бах спорт хоронд бид нар чинь ингээд бас үзлэг онцлогоо хийдэг юм тусгайлан бас одоо юм онцлогооны цэгүүдийг ингэж ажиллаулж ялсан. За мөн юугаар иргэдийг одоо эрсдлээс хамгийн бага байлгахын тулд анхан шатны одоо тоног төхөөрөмж юмнуудаар анх тал дээр бол бас нэлээд одоо хөрөнгө зарж ингэж ажиллала. Жишээ нь энэ дээр хамгийн чухал тоног төхөөрөмж бол бид нар одоо ийм 20 гаруй сая төгрөгөөр амгийн нэгцэн эмлэхтүүл ийм одоо нөгөө боллоонуудыг авч өгсөн байж байгаа. За энэнгээр л нөгөө иргэдийг одоо амьсгалуулах асуудал байж шүү дээ. Тийм гих зэргийн ийм асуудлууд байж байна. За онцлогоон дээр нилээд их одоо хөрөнгө юмнуудыг бас зарцууллаа. За мөн амгийн нэгдсэн эмлэхтүүл мисцлийн ийм хоёр одоо өрөөгөл ижвэрэн ийм тохицуулах арга хэмжээг л бид нар гадны төслийн төсөлтэй хамтарсан байдлаар авч хэрэгжүүлж ингэж явж байна. Хуучин бол бид нар энэ дээр юу байдгийгс ихэр бид нар ганцхан мэсцлийн өрөөтэй тэрэнд одоо мэсцлийн ажил ингээд явж явахт бол хоёр дахь хагалгаа орох болохт бол хүлээгдэх байдалтай юм байс одоо яаралтай хагалгаар орж чадахгүй байдалтай. Тэгэхээр энэ дээр бол бид нар өсрө хандаад нийтдээ одоо 300 сая төгрөгийн хөрөнгө оруулалт дээр мэсцлийн хоёр өрөөтэй тэр нь хамгийн сүүлийн үеийн ийм одоо тоног төхөөрөмжүүдээр хангагдсан ийм одоо боломжууд
бас гарч ирж байна. За мөн одоо нэгдсэн имлэг рүү хөрөнгө оруулалтыг тохгүй бид нар сумдынхаа одоо эрүүл мэндийн төвүүд рүү анхан шатруу бас хандсан хөрөнгө оруулалт юмнуудыг хийх. А сумдынхаа эрүүл мэндийн төвийн эмчтэрэг бид нар бүгдийг одоо ийм мобайл технологитой болгосон. За мобайл технологитой болсноор бол тэнд одоо анхан шатанд үзэж байгаа эмчийн онш юмнуудыг л аймгийн нэгдсэн имлэгтэйгээ холбогдож түргэн шуурхаа одоо оншоо солилцох барих гэтэр гэсэн энэ боломж юмнуудыг л бас үрдүүллээ. Зүгээр улсын төсвийн хөрөнгө оруулалттай томоохон одоо хөрөнгө оруулалт хийв бид нар Мөнхан сумын эрүүл мэндийн төвийн барилгын ажлыг л үндсэндээ энэ жил эхлүүлээд ингээд явж байна. Зүгээр баруун урт сумын төвшөнд л одоо нэг эрүүл мэндийн салбар дээр тулгымтсан асуудал өрхийн эмнэлгийн асуудлууд байдаг. Манай одоо үйл ажиллагаа явуулж байгаа 3 өрхийн эмнэлэг маань одоо байр сав юуны хувьд бол стандартын шаардлага хангахгүй ийм одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Тийм учраас өнгөрсөн жил нэг орон нутгийн төсвийн 1.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалттай өрхийн эмнэлгээ нэг өрхийн эмнэлгээ шинжлэх ажил нь эхэлж гисэн. Ингээд явж гэн за каркасын усчсан энэ жилдээ дууснаа гэж ингэж ойлгож байна. За мөн энэ жил хоёр дахь өрхийн эмнэлгийг л орон нутгийн төсөв болон одоо бас бусад төсөв хөтөлбөрүүдийн хүрээнд ингэж хамтарч босгоно гэж ингэж ойлгож байгаа. Зүгээр ер нь бол цаашдаа бид нар бодлогын хүрээнд баруун урт дээр бол 3 өрхийн эмнэлэг биш юм 2 өрхийн эмнэлгийн зохион байгуулалтанд орж явахд бол бид нар боломжтой. Тэгэхгүй бол ягаад 2 өрхийн эмнэлэг рүү оролцох чинь хэр өрхийн эмнэлгүүд чинь өөрөө нөгөө хүнээрээ санхүүжигдэж ингэж явж идэг. Тэгэхээр одоо барилга байшин том болж гэн материалаг баазан сайжрах гэхээр ингээд олон жижиг цөөн үйлчлүүлэгчтэй болохоор манай өрхийн эмнэлгүүд маань одоо бие даац цаашаа хөгжиж явах ийм боломж юмнууд нь харьцангуй бага байгаа байгаа учраас ийм юм зохион байгуулалтын ажил юмнуудыг авч байна. Тэгэхээр энэ ажлуудыг хийсний үр дүн за манай аймгийн онцгой комиссийн одоо нийт гишүүдийн хичээл зүтгэл манай эрүүл мэндийн байгууллагын ажилчдын хичээл зүтгэлийн үр дүнд за саяын хөрөнгө оруулалтууд орсны одоо үр дүнд л манай аймаг бол одоо цар тахал гарч байгаа юм чинь ерөнхийдөө одоо ингэдэг үхэл юм бол тодорхой хэмжээгээр бүх газар л байжлаа л. Тэгвэл энэ одоо эрсдэл үхлийн үед бол Монгол улсын дунджуул 0.6% байхад манай аймагын дунджуул 0.3 буюу одоо эрсдлийн хувьд бол улсын дунджаас 2 дахин бага ийм одоо эрсдлэр ямар ч юм одоо явж байна. Гэхдээ энийг л одоо ард нь гарчлаа гэж хэлэхдээ эртвэ шүү дээ. Цаашаа бид нар юу болох яахыг бол одоо хэлж мэдэхгүй. Яг одоогийн байдлаараа л одоо харьцангуй бас одоо бид нар эрсдэл багтай явж байна гэж ингэж ойлгож болохоор. За. Ер нь одоо улс орны болоод орон нутгийн хамгийн анхаарал тавьдаг салбар бол боловсрол эрүүл мэндийн хоёр гэдэг. Сая одоо эрүүл мэндийн талаар эрүүл мэндийн салбарт ямар хөрөнгө оруулж ирсэн талаараа ярилаа. За дараагийн одоо том салбар бол боловсролын салбар. За өнгөрсөн жил бол манай аймаг одоо шилдэг багш гээд үйл ажиллагааг төрийн бас байгууллагын залуучууд зохион байгуулж амжилттай хэрэгжүүлж ин багш нарын үндэмжийг дээшлүүлэхдээ энэ одоо том шин салхийг Сүхбаатар аймагт авчирсан гэж үзэж байгаа. За ер нь одоо энэ салбарт одоо таны одоо санаа чилээж санаагаа өргөж байнга чилээж яддаг зүйл юу гэдэг вэ? Боловсралтай одоо иргэдийг бэлтгэх тийм ээ оюунлыг иргэдийг бэлтгэх тал дээр орон нутгаас баримтлаж байгаа ямар бодлого байна? За мэдээж яг нэг цаг үеэ дагаад одоо бол хөрөнгө оруулалт бүх юмнууд бол сая хэлдгэр нэг эрүүл мэндийн рүү одоо ялцчихвал бид нар зарцуулах хэрэгтэй болоод байна. Гэхдээ энэний хажуугаар мэдээж боловсролын салбарыг орхигдуулж болохгүй бид нар одоо ингээд тэнд чинь бид нар ирээдүй одоо хүмүүжээд ингээд явж штэ. Тийм учраас энэ дээрээ байнга санаа тавьж яхах зүй юм аа. Тэгээд ер нь л жил орчин бараг хичээл сургууль маань завсардлаа. Үндсэндээ нэггээр ингээд орж ирсэн хүүхдүүд бараг 2-3 даор ингээд шуу орж иж эргээд сургуультаа ирж явах жишээтэй. Зүгээр аймаг орон нутгийн зүгээс л одоо боловсролын салбар дээр бас өнөр нилээд одоо анхаарал тавьж ингэж ажиллаж байна. За улсын төсвийн хөрөнгө оруулалтаар энтрүүл ер нь баруун урт дээрээ бид нар 5 дугаар сургуулийн асуудал бол
хөрөнгө нь үндсэндээ гаццсан ингээд хөрөнгө оруулалтаасаа болоод зогсон бодлоос зэрэгжүүлвэл нэмэлт хөрөнгө оруулалтын асуудлуудыг ямар ч хэсэн улсын төсөв төр шийдэгдсэн байж байгаа. Тэгээд нөгөө компанитай гэрээ контракт сунгахтах ажлууд бол хийгдсэн байж байгаа. Тэгээд энэ 22 онд бол 5 дугаар сурвалж асуудал бол бүрэн шийдэгднэ гэж бид нар ингэж ойлгож байна. За манай сумдууд бол одоо сургуулийн дотор байрны асуудлыг бол хоёрч суман дээр одоо дотор байрны асуудал юмнуудыг шийдэгдэж байна. За наран суман дээр бол цэцэрлэгийн асуудал энэ төргээд ингээд барилга байрлал одоо метралог барилга байжинд метралог талаас авал ерөн Сүхбаатар аймгийн хөвдөл нэлээд гайгүй болж байна. За яг хав сургуулийн өмнөх боловсрал одоо цэцэрлэгийн хөвдөл бид нар наран суманд шинэ цэцэрлэгийн асуудал усын төсөв дээр явагдаж байна. За баруурт суман дээр бол цэцэрлэгийн одоо манай хуучин барилгуудаа өмнө нэлээд мууцсан, хуучирсан барилгууд байж байгаа нь манай 7-р цэцэрлэгээс эхлээд ингээд нэлээд хуучирсан байна. За метралог юмнууд бол ингээд мөнгө байгаа нөхцөлд бол шийдэгдээд явах юм боломжтой байж байна. Тэнгүүт үндсэн нөгөө боловсрал гэхэр нэг барилга байшингийн асуудал биш, үндсэн нөгөө хүүхдүүдээ яг хүүхдүүдийн боловсралд яаж анхаарах уу, юун дээр нь илүү анхаарал тавих уу, ямар чиглэл рүү илүү дүлхүү ажиллах уу гэдэг ийм одоо асуудал юмнууд бас гарч ирж байгаа. Тийм учраас ирээдүйн ер нь ингээд чиг хандлага бид нар судалгаа юмнуудыг харахад бол ирээдүйд бол нийгмийн ухааны чиглэлээс үүдэлтэй байгалийн ухааны чиглэлийн хичээлүүд дээр суурилсан энэ мэрэгчлүүд бол ер нь их үн цэнтэй болох ийм одоо чиглэл харагдаж байна. Дээрээс нь практик давамгайлах хэрэгтэй байна. Тийм учраас бид нар яг энэ чиглэл рүү өнгөрсөн жил бол одоо улсын орон нутгийн төсөвс бол хагас тэрэм орчим төвөргийг л бид нар одоо аймгийнхаа бүх сургуулиудад байгалийн ухааны одоо лаборатори байгуулж чиглэл төрөнг оролт хийц тендерийн мөдөнд зарлагдсан одоо компани хил дээр асуудал гаццсан гэсэн байдлаа ингээд байж байна. Одоо сүүлийн нэг компаниуд чинь нэг хил дээр юм гацлаа гэдэг нэг юм хэлдэгт одоо тэр нь ч тэгээд бас одоо хотлоо ярьлаа ч гэж хэлэх үндэс юмнууд байхгүй зайна л та. А сургуулийн өмнөх боловсрол одоо хүүхдүүддээ бид нар сайн танхимуудын тогтцоолох барих гэсэн ийм одоо ажил юмнуудыг хийж байна. За мөн энэ жил зүг бид нар боловсролын систем зохицоор нэг том шинжилгээ ажил руу Сүхбаатар аймаг орохоор бид нар одоо туршилтын ажлыг эхлүүлэх гэж байна. Тэр нь юу гэхээр бол боловсрол Сүхбаатар аймгийн боловсролын тогтолцоог тэр чигт нь ер нь одоо ийм цахим систем рүү оруулъя гэж ингэж ойлгож. Тэрний дуршилтын ажлыг бол бид нар 1-р 10 жилийн сургууль дээр одоо бэлтгэл ажлыг хангаад явж байна. Энэ 3 сарын нэгнээс үл үндсэндээ энэ дуршилтын ажил эхлээд за энэ нь үнэхээр амжилттай байна болж байна гэх юм бол Сүхбаатар аймгийн эрх жилээс Сүхбаатар аймгийн хэмжээний бүх сургуулиудад энэ системийг шилжүүлнэ гэж ингэж байна. За энэ систем шилжснээр одоо ямар давуу талууд бий болж байна гэхээр одоо бидний нөгөө багш нарын цаастай зуралдаг ингээд л баах юм бэлддэг шүү дээ цаг. Тэгэд үндсэн нөгөө сургалт юмд анхаарч чадахгүй нөгөө өдөржин хичээлээ хийчихэж ороо ирээл нэг баахан цаас юмнуудтай ингээд зуралдаг консвесктэй бэлдэнэ гэж ингээд байдаг. Энэ цаасан ажиллагаа юмнуудыг бол одоо бүгдийг байхгүй болгоно гэж ингэж харж ир. Хоёрдугаар одоо нэг ийм энэ хэрвээ захим явах юм бол нэг ийм давуу талууд орно. Бид нар заавал одоо ямар нэгэн шалтгаанаар хүүхэд тэр хичээл дээр сууж чадаагүй байхт бол бид нар одоо тэр хүүхэд хаанаас ч байсан интернеттэй л газар байх юм бол утсаар ч өнөө компьютероор ч байна уу хичээлдээ одоо суугаад ах ийм боломж нөхцөл юмнууд бүрдэнэ. Ялангуяа одоо манай сумдын сургуулиудад энтрүүлийн нарийн мэрэгжлийн багш нар одоо заримдаа олдохгүй байж байгаа. Ялангуяа гадаад хэлний багш нар дутагдaltaй байж ир одоо математикийн ийм сайн багш нар бас энэ дутагдaltaй байж байгаа. Тэгэхээр бид нар энэ систем шилжснээр заавал наран суманд ингээд бид нар багшгүйгээд ингээд хичээл нь явахгүй бах. Би наран сум гэж жишээ авч ярьж байгаа шүү. Тэр наран сум багшгүй гэж хэлж байгаа юм биш шүү. Ер нь бол зүгээр аль нэгэн сум багш олдохгүй байлаа гэдэг бид нар энд байгаа Сүхбаатар аймагт үйл ажиллагаа явуулж байгаа хамгийн сайн багшийн хичээл одоо тэр шууд онлайнер тэр наран суманд очиж гарч ах боломжтой хүүхдүүд тэрийг үзэх юм боломжтой байх хэрэгтэй. Аа тэгэд мөн одоо тэр системээрээ эцэг эхчүүд хүүхдүүдтэй энэ систем нэвтрүүлсээр бүрэн хяналт тавих боломжтой бол манай хүүхэд ер нь одоо цагтаа
хичээл дээр байж гэнүгүй юу? Хичээл дээр хэр үр дүнтэй байж гэнэ? Ер нь оролцож гэнүгүй юу? Ер нь дүн байна одоо ямар хуу байна үгүй юу? Энтэр гэдэг ийм эцэг эхчүүд сургуулийн энэ хяналт энтрийг үл энийг л шууд ингээд толбогдоод хяналт тавиад авах боломжтой. Ийм одоо нэгдсэн тогтолцоор бол бид нар оруулах гээд ингээд явж байна. Энэ орох юм бол дуршилт хийж байна. За энэ орох юм бол зөвхөн Сүхбаатар аймгийн хэмжээнд ш бид нар одоо Монгол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа хамгийн сайн сургуулийн сургалт, хамгийн сайн багшийн одоо хичээлийг ч гэсэн бид нар цөөхөйдөнд өргө төлөөд хаач одоо бид нар түр яллаа шүү дээ. Альт суманд хаач бид нар авах ийм одоо боломж нөхцөл үндсэндээ бол одоо сургалтын үйл ажиллагаа явуулахад цаг хугацаа орон зайнаас хамаарахгүйгээр явдаг ийм тогтолцоо. Зүгээр одоо ингээд хэлсэн жоохон дэгсдүүлсэн нөхцөлдөл энэ систем үнэхээр сайн явах юм бол бид нар ер нь заавал энэ заавал том том сургуулиуд ер нь бариад ах хэрэг байна уу юу гэдэг асуудалч баг яригдах гэж шээ. Танаас ч байсан ингээд гэрте суугаад ч байсан хичээл сургуультай хийгээд явдаг ийм одоо боломж нөхцөл байж байна. За нөгөө талд нь бол би тэр Чингөтчгээд залуучуудтай үнэхээр бас Чингөтч хаа залуучуудад үнэхээр баярлж байгаа одоо бүхэл аймагуудаас үнэхээр онцлог манай тэр залуучууд бол Сүхбаатар аймгийн боловсрол манай багш нарт бол үнэхээр том хөрөнгө оруулалт хийж байна. Ерөнхий боловсрол бай 26 багшийг 3 сая төгрөгөөр шагнаж урсуулж байна. Шилдгийн шилдэг багшийн үндсэндээ 2 өрөө байраар шагнаж урамшуулж байна. Тэгэхээр энийг нэг жил хийчихгүй энэ жил мөн өргөжлүүлээд ингээд явна. Энэ жил бүр хүрээгийн тэлээд одоо сургуулийн өмнөх одоо боловсролын сөөбийн багш нарыг эндээ хамруулад ингээд явна гэдэг нь бол манай одоо сургууль боловсролын системд манай багш нарт бол хийж байгаа маш том хөрөнгө оруулалт юм аа. Тийм учраас хэр залуучуудаа бас нийт одоо багш нарынхаа өмнөөс бас та бүхэндээ талархж байгаа илэрхийлж байна. За баярлалаа. Тэгэхээр ер нь одоо иргэдийн хувьд хамгийн их яригдаад байгаа асуудал одоо сүүлийн үед хамгийн их яригдж байгаа асуудал бол халамж хавтаарснаас болоод ажил хийх хүн алдхаа байлаа гэдэг асуудлыг маш их ярьж байна. Тэгэхээр сая бас шууд нэвтрүүлэг явуулах гэж байгаа талаараа комментар асуулт авахд одоо бас асуултууд их ирж байна. Халамж хавтаарснаас болоод одоо ажил хийх хүн алдахгүй байна. Халамжийн бодлогыг одоо зогсоогооч. Энэ төр юу ямар бодлогыг барьж байгаа вэ гэд. За орон нутагт болохоор л одоо яг халамжийн бодлогыг зогсоох хэрэгэн байхгүй ч гэсэн за энийг одоо таслан зогсоолж үйлдвэрлэлийн нэмэгдүүлэхийн тулд одоо яг ямар бодлогыг барьж ажиллав 21 онд ямар бодлогыг барьж ажиллав эрэг жилүүдэд ер нь одоо яг үйлдвэрчлэлийн нэмэгдүүлэхийн тулд ямар чиглэлийг ямар бодлогыг барьж ажиллах гэж байгаа вэ? За чээсээ хэллээ халамжийн асуудлууд бас одоо шууд орон нутгаас хамаардаг эсвэл тэ гэхдээ энэ жил бол нөгөө одоо ковидтай ийм онцлог жил гэдэг утгаар нь бол одоо нөгөө хүүхдийн мөнгөд явлаа халаалтдуулан ийм мөнгнүүд явлаа ингээд бас ус юмнууд ингээд явсаа л да. Гэхдээ энэ жилийн хувьд бол бивэл энэ жил бол энэ одоо хилгээл хаалттай энэ үед бол саяын засгийн газраас авч байгаа арга хэмжээнүүд бол бас нилээд үр дүнгээ өглөө манай иргэдэд нэлээд дэмжлэг боллоо. Харин манай иргэд маань эндээс одоо үүсч байгаа хоримтл юмнуудаа одоо үр дүнтэй юм болгоод чадчихжээ нүгүү гэдэг асуудал юмнууд бол бас байж байгаа. Зүгээр Сүхбаатар аймгийн хувьд бол халамж эмээр ярихаал нөгөө үйлдвэр юмнуудтай ингээд хаал хөдчил ирэх гээд байна л да. Тийм учраас энэ халамжийг үйлдвэрлэл юмнуудтай нь би бас хоршуулад ингээд ярьчихъя гэж ингээд ойлгож байна. Ер нь Сүхбаатар аймгийн хувьд бол яг ингээд нөгөө халамж авдаг гисгүүл харьцангуй багасч байгаа. За халамж ингээд ярингууд эн чинь маш олон юмтай холбогдоод ер нөгөө ядуурлын асуудал бас яригадад эхлэв шүү дээ. За 2016 онд бол Сүхбаатар аймгийн ядуурл 49% байсан байна. 18 онд бол 30% байсан байна. Яг өнөөдөр 12 сарын эхний байдлаар бол 24% байна. А энэ ядуурлын индексийг бол орон нутгч юм уу бид нар өөрсдөө тогтоодог байхгүй. Энэ үндэсний статистикийн хороноос ингээд бүх аймагуудад судалгаа явуулт хийгээд ингээд гаргаж байгаа. Тэгэнгүүт Сүхбаатар аймаг ер нь ядуурлын төвшингээр явбал ер нь одоо хамгийн ядуурл багтай 6 аймгийн айн дотор л Сүхбаатар аймаг орж байна. Тэгэхээр түрүүч хэлсэн ш 49-оос ингээд харьцангуй агаагаар ингээд гасагдаад явж байна. Гэхдээ би одоо Сүхбаатар аймаг бүр ядуурл байхгүй болцсон гэж хэлээгүй шүү дээ. Энэ ядуурлыг ч юм уу 1 жил юм уу 2 жил арилгадаг
зүйл биш л дээ. Энэ бол одоо маш удаан хугацааны одоо хичээл зүтгэлийн үр дүнд бий болох юм гэж ингэж ойлгож байна байвал. За тийм учраас ер нь зүгээр ингээд Сукхбаатар аймаг хайрцангуй ингээд баг багаар ч гэсэн ядуурл ахс төвшөлтэй болж байгаа ч төрчиний төрөний асуудаг одоо энэ халамжийн үйл ажиллагаа бол баг багаар энийг дагаад ингээд хомигдаад явж байна. Жишээ нь 21 оны эхэн дээр манай Сукхбаатар аймаг нөгөө толон гэж ярьдаг шүү дээ. Толон авдаг өрх, хүнсний толон авдаг өрх 1200 өрх байсан бол яг өнөөдрийн төвшөнд 600 өрх болоод одоо 50% үндсэндээ багассан байж байна. А зарим сумд одоо сайшаалтай манай Наран сум гэхдээ Монгол улсын хэмжээнд хүнсний толон авдгуу сум болж аймаг дотроо бол анх удаага хүнсний толон авдгуу сумаар зарлагдчихжээ шүү дээ. За манай Халдсан одоо Уулбаян төвшин интервал хүнсний толон авдаг өрх нь маш бага, ерөөсөө нэг 5-10 өрхийн дотор хүнсний толон ингээд авч. Тийм учраас энэ оны төгсөл гэхдээ би саяын хэлд ортогдсон сумдууд бол ер нь хүнсний толон авдгүй ийм одоо сумдын тоонд нэмэгдээд орчих байх гэж би ингэж. Тийм учраас энэ агуулгаараа бол ер нь ингээд халамж юмнууд бол харьцангуй одоо ингээд халамж талаа бол ер нь зүгээр ингээд бага багаар танж эхэлж байна. А энэний эсрэг талд нь юу нэмэгдэж байна гэхээр энэ жил Монгол Улсын засгийн газраас ч одоо нэлээд бас анхаарал тавьж ингэж ажиллалаа. А иргэдийн ядуурлалтай тэмцэх ажлын байрыг хадгалах төвшөндөл одоо энэ юуны ажлын байрыг дэмжих зээлний асуудлыг л Сукхбаатар аймагт энэ жил нэлээд сайн авч хэрэгжүүлсэн байж байгаа. За энэ дээр манай одоо бизнесийн байгууллагууд манай банкныхын интервал бас одоо үнэхээр хичээл зүтгэл гаргаж ажилласан би бас тэднэртэй талархж байгаа илэрхийлмээр байна. Жишээ нь энэ дээр ихэд одоо надад тоо ирсэн байна. Ажлын байрны дэмжих зээлэн дээр манай аймагт ихэд 547 хүн одоо зээл авах энэ чинь 3% хөтэй зээл шүү дээ. Зээл авах хүсэлт өгсөн байж энэ тэгэхэд энэнийг 527 дэмжигдсэн бай. Цаана ерөөсөө нэг 10 гаруйхан иргэний хүсэлтийг буцаасан бусад 520 эдэнд нь бүгдэнд нь өгсөн байна. А энэний өгсөн үнийн дүн нь болохоор 27 тэрбум төгрөгийг одоо зөвхөн ажлын байрыг дэмжих хадгалах энэ зээлийг манай одоо аж ахуй нэгж олон хувь хүмүүст 27 тэрбум төгрөг ирсэн байж байна. А зээл энэ одоо ингээд дэмжих зээл үүгээр зогсохгүй малчтад бас одоо дэмжлэг үзүүлэх зээл байж байна. Энэ зээлийг гэхэд 800 гаруй иргэд 9 тэрбум төгрөгний одоо зээлийг бас авсан байж шүү дээ. Түрүүнд хэллээ нөгөө 2021 онд 1200 гаруй өрх толон авдаг бас энэ жил 50% буурсан. Энэ одоо нөхцөл шалтгаан нь юу вэ? Эсвэл тэр 600 өрх толон авах ёсгүй өрхүүд байгаад байсан юм уу? Эсвэл одоо амьдрал нэг жилийн дотор тийм сайжирсан юм болов? Яг зүгээр энэ нөгөө толон авдаг ингээд шалгуурч маш олон шүү дээ. Ер нь л тэгэнгүүт яг хөө эн чин ингээд эргээд байнга ингээд анализ дүн шинжилгээ юмнууд ингээд хийгээд явж байгаа. За мэдээж иргэдийн дунд бол маргаан байдаг авах ёстой өрх авсан аваагүй гэхдээ яг зүгээр бивэл нэг олны олонд цөөхөн тоотой авах ёсгүй тийм өрх юм байхыг үл үүсэхгүй. А би нийтлэг энийг үл зүгээр нийтлэг ер нь юугаар авал бас одоо сая би ингээд чи сая дутуу хэлчлээ ингээд Сукхбаатар аймгийн эмдүүл энэ жилд бол энд 27 энд 9 тэрбум төгрөг за хадгаламж гэхэд одоо нийт Сукхбаатар аймгийн иргэд ихэд 139 тэрбум төгрөгийн хадгаламжтай байж байна. А яг өнгөрсөн мөн үеийнхтэй харьцуулахад бол хадгаламж 6.9 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн байж байна. А иргэд болон аж ахуй нэгжүүдийн одоо дундын энэ одоо дансанд бол 40 тэрбум төгрөг байж байна. А энэ мөн өнгөрсөн мөн үеийн хас бол одоо 22 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн. Гэх зэргээр энэ нөгөө ингээд ийм иргэдийг дэмжсэн энэ бодлогууд ингээд ороод ирэнгүүт мэдээж эн чинь энэ өөрөө ингээд амьдралын чанарыг бас тодорхой хэмжээгээр бид нар дээшлүүлж байна. За зөвхөн манай сумдууд дээр сум хөгжүүлэх сан гэж байж байгаа шүү дээ. Манай сумдууд дээр байгаа сум хөгжүүлэх сан гэхэд л сумдынхаа иргэдэд энэ жил ихэд нийлбэр дүнгээр нэг тэрбум төгрөгийг бас одоо ингээд бизнесийн үйл ажиллагаанд дэмжихэд
тараасан байж. Тэгэхээр энэ их одоо энэ үл зүгээр энэ сая миний яриад эдрүүл халамж биш шүү дээ. Тодорхой эн чинь ингээд буцааж авах зээл юу байхгүй ажлын байрыг дэмжсэн. Тэгээд эдгээр бол тодорхой хэмжээнд бас манай энэ хүнд цаг үед бол ажлын байрыг хадгалах за иргэдийн бизнес үйл ажиллагааг дэмжигдүүл бас тодорхой хэмжээ нөлөөлж байна. Тэгэхээр энэ хүмүүс энэ хэмжээгээр бизнесийн үйл ажиллагаа явуулж байна гэдэг чинь түрүү нөгөө нэг ингээд толон авдаг хүн чинь бүр ажилгүй байх хэрэгтэй юм шүү дээ. Энэ ажилгүй хүн чинь буцаагаад энэ хүмүүст одоо ажилттай олж чинь энэ жил ихэд энэ зээлүүд хэрэгцснээр манай хөдөлмөр халамж үйлчилгээний нэлтсээр дамжуулан 818 хүн одоо ажлын байранд орсон байж чинь за тэрнгүүд дамжихгүйгээр ихэд 560 гаруй хүн жишээ нь одоо байнгын ажлын байртай энэ төр болсон ба шүү дээ. Тэгээд энэ толоо авч исэн хүн магадгүй энэ нөгөө зээлүүд өнд ажлын байртай болоод ажлын байртай болсон нөхцөлд бол одоо өөрөө өөрийгөө тэжээх боломжтой гэдэг утгаар нь толооноос хасагдж байгаа энэ төр ийм шалтгаанууд байгаа л та тийм. Харин үүгчтэй шууд нэвтрүүлэх хэсэг хугацааны дараа үргэлжлэнэ. Сквадр аймгийн засаг даргын эдрбат 2022 оны 1-р сарын 7-нд 19 цаг 30 минутаас BBS телевизээр шууд ярилцлагад орно. 2021 онд хийгдсэн хөрөнгө оруулалт, бүтээн байгуулалт, 2022 онд хийх хөрөнгө оруулалтын ажил, цаг үеийн асуудлаар ярилцсана. Ирэг та бүхэн асуулт сонглаа. Эфирийн шууд утас 7722 1818 91-2 26 хуцаар холбогдож өгнө. Үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Тэгэхээр та бүхэн дэлгэцийн дагуу гарч байгаа утсаар за энгийн сэдвээс асууж шатруулах зүйл асуух боломжтой байгаа. За нэвтрүүлэг бол эхлээд 30 минут болсон байна. За цаг 30 минут үргэлжлэх байгаа. За 91-2, 20-6, 9-6, 53-43 дугаарыг утсаар аймгийн сэдвээс асууж шатруулах зүйлээ асууж за хариултаа авах боломжтой байгаа гэдгийг энд ашигт хэлье. За ерхийдөө одоо 21 онд хийгдсэн салбар салбарын бүтээн байгуулалтын ажлуудыг одоо товчхон байдлаар за танилцуулаад гол мэдээллүүдээ өгөө явж байгаа. Тэгэхээр ер нь одоо 2021 оны үед хөдөө аж ахуйн салбартаа цааныг ямар бодлогыг барьж ажиллав? За яг одоо жилийн дараа харахад ер нь хөдөө аж ахуйн салбар дээр ямар хагас дэвшил гарсан байна? Өнөөдөр Скватер аймгийн дотоодын нийт бүтээгт хүнд яг өнөөдрийн байдлаар бол одоо хамгийн жинтэй хөв нэмэр орж байгаа. Хамгийн их орон зайг орж байгаа үндсэндээ хөдөө аж ахуйн салбар чинь нэг 200 тэрбум төгрөгөнд эргэлдэж байна. Скватер аймаг. Тэгэхээр Скватер аймгийн эдийн засгийн голлох салбар бол үндсэндээ хөдөө аж ахуй байна гэж ингэж ойлгож байна. Тийм ч учраас энэ салбараа бол бид нар бас тодорхой анхаарлын төвдөө бас байлгах нь зөв хэрэг юм аа.
За энэ жил хөдөө аж ахуйн салбар дээр бид нар чинь 3 өнгөрсөн жил 3.9 сая толгой малтай байсан бэл саяын мал тооллохоор 4.2 сая толгой малтай болж үндсэндээ 300 гаруй мянган толгойгоор манай мал сүрэг маань одоо өслөө. За мэдээж мал сүрэг өсгөл бас нэг талаараа сайн а нөгөө талаараа бол ингээд одоо бол нөгөө бэлчээрийн даац юу энэ төр гэдэг ингээд бэрхшээл юмнууд энэ төр үүсэж чинь тийм учраас бид нар ер нь цаашдаа бол зүгээр ингээд тетэн сая эдэн сая боллоо гэдэг ингээд хөрцөглөд байхаас илүүгээр ер нь бидний барьж байгаа бодлогол Сүхбаатарын аймгийнхаа мал сүргийг ер нь таваарлаг одоо байдал руу нь явуулах хэрэгтэй маа гэсэн ийм бодол ууша. Энэ ч байгуулгаас нь бид нар аймаг сумдын төсөв дээрэл жил жил тодорхой хэмжээний хөрөнгө одоо тавьж одоо хилтүүлэгчийг аднаас одоо худалдаж авах барих ажлуудыг жил жилдээ хийж байгаа. Энэ жил ч гэсэн тодорхой хэмжээний хөрөнгө мөнгө юмнуудыг бас тавьсан байгаа гэж ингэж ойлгож чинь. За мэдээж мал сүрэг өсч байгаа учраас нөгөө бэлчээрийн даац бэлчээрийг усжуулах энтер гэсэн энэ одоо ажлууд гарч ирнэ. А энэ жилийн хувьд бол орон нутаг одоо улсын төсөв нийлээд гүн өрмийн хутг бол 140 орчим гүн өрмийн хутг бид нар нийтдээ гаргалаа. А энгийн хутг нэг 25 орчим хутг юмнуудыг ингээд гаргаж байна. За хөдөө аж ахуйч өөрөө өргөн ойлголт зөвхөн мал аж ахуйч нөгөө газар тариалан төмс үсдийн нөгөө энэ төр гэж явдаг тийм ээ. Нийтдээ бид нар одоо төмс үсдийн нөгөө газар тариалан нийлээд нэг 110 мянган юм одоо талбайд тариалт юмнууд үл бас ингээд хийлээ. Энэ нь ингээд өнгөрсөн оныхтай харьцуулахад бол жоохон жоохон өсөлт дэвшилттэй явж байна. Одоо газар тариалан дээр бид нар улаан буудаа тариалж илж чинь за тодорхой багт талбайд арапс юмнууд тариалж чинь за төмс үнсний төмсний хувьд бол бид нар 85 гаад үндсэндээ энэ жил төмс тариаллаа. Тэгээд эндээсээ орооч авсан төмснөл Сүхбаатарын аймгийн иргэдийн нийт хэрэгцээний нэг 35 орчим хувийг нь одоо бид нар өөрсдөө хангаж байна гэж ингэж ярьж байна. За бусад одоо ногооны хувьд бол харьцангуй одоо эзлэх хөвн баг ерөөсөө бид нар нэг 10 өвчрөхгүй байж та. 7-8% л бид нар өөрсдөө хангаж байна. Бусдын дандаа гаднаас одоо одолдож авч байна гэх юм. Тийм учраас энэ цаас цаашдаа бид нар энэ одоо төмс хүнсийн ногоо тариалах энэ салбар дээр одоо орж ирья ажиллая гэж байгаа ийм хүмүүс байх юм бол одоо бид нар бодлогын хувьд бол ингээд дэмжиж ажиллахд бол одоо бас өрн боломжтой байгаа гэдгийг ингэж хэлээд тэгэхээр уучлаарай өгнөгч хөдөө аж ахуй төр суурил эдийн засгийн аймгийн хувьд одоо яг махны болон ноосны үйлдвэр гэдэг юм одоо яг үйлдвэрийн нэмэгдүүлэх тал дээр ямар бодлогыг барьж байгаа дээрэс нь одоо ажлын байр нэмэгдүүлэхэд одоо гол анхаарах асуудал энд нэг байна гэдгийг л одоо бас манай иргэд бас ирүүлж байгаа л да. Тэгээ түрүү хэлсэн хөдөө аж ахуй гол чинь дарж байна гэх. Тэгээ яг үндсэндээ манай одоо хөдөө аж ахуй дотроо л хамгийн их чинь дарж байгаа ч мах байна. Одоо ноолурын асуудал ингээд ярьж шүү дээ. Одоо өнөөдөр Сүхбаатарын аймагт нэг голлох яг жижигүүд бол бийж голлох том одоо юм махны үйлдвэрх юм нэг 5-6 махны үйлдвэр юмнууд ажиллаж байна. За эднэрийн бүтэн жилийнх нь ер нь нэг бүгдэрийн нийлүүлэлт эргэлт нь бол нэг 100 орчим тэрүүн төгрөгөнд эргэж шүү дээ. А энэ одоо манай махны үйлдвэрүүд бол анх манай Сүхбаатарын аймагт үндсэндээ одоо чэнж хийгээл одоо явж исэн манай залуучууд. За тэгээд ингээд аймаг бодлогоор тодорхой хэмжээнд одоо асах газар юмных нь асуудлыг энэ төр шийдэж өгөөд ингээд тэр нь одоо томроод байн томроод үйлдвэр юмнууд болоод энэ төр ингээд одоо хөл дээрээ тогтоод явж ил та бид нар хэд хэдэн хүнийг бас онцломоор манай дөрөнгөгийн Эрдэнэгээд одоо манай компанийхан бол анх одоо бас л байгаар эхэлжсэн бэл өнөөдөр одоо Сүхбаатар аймаг биш одоо ер нь зүүн бүсийн хэмжээний одоо ноос ноолуурыг угаах хэмжээний үйлдвэрийг одоо өөрсдийнхөө одоо хөрөнгө оруулалт хүчин чадлаар босгож ирж штэ. За аймаг орон нутгийн зүгээсвэл эднэрт одоо газрынхын асуудлыг шийдвэрлж өгөх тэр тэзүү юмын одоо хийж өгөх төлөв тодорхой хэмжээний хөрөнгө оруулалтын ажил дээр нь л дэмжлэг юмнууд үзүүлсэнтэй голлох ажил нь л манай энэ залуучууд ч одоо ингээд өөрсдөө хөл дээрээ тогтоод үйл ажиллагаа явуулаад тэнд одоо 30-40 хүний ажлын байраар нь хангаад явж байна. За тэр зүүн талд манай Баян тал махны үйлдвэрийнхэн байж гэн бас одоо хамгийн дэвшилттэй тэднийхээс Иран руу Сүхбаатарын аймгаас Иран руу мах
одоо экспортлох эхлэлийг одоо манай баян талынхан тавьчихсан ингээд гаргаад эхэлж штий. Эхлэлийг сая Иранаас хүмүүс нэрэд гэрээ контракт юмнуудыг хийгээд явсан. Энэ ингээд цаашаа нь өргөжөөд ингээд явах хэрэгтэй гэж ингэж ойлгож чинь. Тэгэхээр бид нар энэ үйлдвэрлүүдэд бол бодлогоор ингээд дэмжиж явах хэрэгтэй. Тэгэхэд дахиад түрүүний тэр нос нолны үйлдвэр төр шинэ ажлын байр гэхэд одоо 30 ажлын байр гарна гэж ингэж ойлгож штеп. Тэгэхээр бид нар одоо нос хамгийн үнгүй байж штеп. Энэ носыг тэндээ одоо угаагаад самнаад эн чинь ганцхан нос одоо угаа яах асуудал биш гэж байна. Бус цаг үед нь ноолор гэж юм байгаа. Ноолорыг мөн түүхээр нь гарснаас эдний үйлдвэр бол бас угаагаад болсруулаад гаргасан нөхцөлд бол одоогийнхоо бид нар борлуулж байгаа ханшаас дахиад 2-3 дахин илүү ханшаар юм борлуулах ийм боломж юмнууд бол бас байж байна. Тэгэхээр эндээс юу харагдаж байна гэхээр төрүүл өөрөө ингээд бүх химиг барьж аваад хийх боломж юмнууд байхгүй ш. Төрийн үүргүүл ерөөсөө бид нар энэ хувийн хөвшил энэ юмнуудтай юм хийхэд нь аль болохоор садаа болохгүй байх хэрэгтэй. Садаа болохгүй төдөөгүй дэмжлэг үзүүлээд явах хэрэгтэй. Бид нар одоо бүх талаар манай бусад мэрэгжлийн байгууллагууч гэсэн энэ дээр дэмжлэг ингээд явах юм бол одоо төрийн хийж чадахгүй байгаа бусдын хийж чадахгүй байгаа юмыг бид нар ингээд орон нутгийнхаа бизнес эрхлэх залуучуудыг одоо хөл дээр нь босгох хөрөнгө мөнгөтэй болгох жоохон бяр суулгаж өгөхөл юм хэрэгтэй байгаа. Ингээд ирсэн нөхцөлд бол одоо манай энэ хүмүүс чинь дараа дараагийн том үйлдвэр бүтээн байгуулалттай ажиллавал өөрсдөө гардаад ингээд хийгээд явах боломжтой болж хэлж шээ. За амгийн засаг дараа болоод бас тодорхой хугацааг үдлээ. 21 аймгийнхаа бас удирдлагуудыг харах, сурах, туршлага судлах гэл юмнууд байдаг байх. Тэгэхээр Сүхбаатар аймгийн засаг дараагийн хувьд ер нь 21 аймгаас ямар онцлогтой бодлого хэрэгжүүлж байгаа гэж өөрийгөө дүгнэх вэ? Сүхбаатар аймаг бол арчилсан нам өөрөө 2004 оноос хойш Сүхбаатар аймагт засаглал бариад үндсэндээ явж ин за дунд нь нэг хамтарсан байдлаар ингээд явсан. Сүхбаатар аймгийн өөрийн хөгжлийн чиг хандлага юмнууд бол бид нар одоо 2008 оноос хойш зэрэг барихтаа ийм нэг тогтсон карьер чиг хандлага юмнуудтай болцсон байсан. Бидний одоо миний барьж байгаа бодлогол энэ эхлүүлсэн ажлыг дунд нь нэг 4 жил ингээд сармжуулаад нөгөө бид нарыг 5 тойрог юу мөгдөөс энэ ажлуудыг үл ингээд сармжуулаа хийчлаа штэ. А энэ ирэх өнгөрсөн жил энэ жил хоёр бол бид нар ямар ч байсан эхэлсэн энэ ажлуудаа бол бид нар одоо бүрүүлжрүүлээд дуусгахна гэж ингэж ойлгож байна. За цаашдын чиг хандлага юм бол бид нар зөвхөн одоо ингээд бид нар тодорхой хэмжээний төрөнд дотоодын нийт бүтээх түвэн дээр л зөвхөн хөдөө аж ахуй одоо уул уурхай юу энэ төр голлож явж байна шүү. Бид нар дараагийн одоо том том гарцуудыг бид нар нэгэн одоо хөгжлийнхаа юу томоор харж бид нар явах хэвээр бичихт бомт руугаа явах хэвээр энэ одоо олон улсын транзит тээврийн одоо асуудлуудыг бид нар барьж авах ёстой энэ гэсэн ингээд ийм нэгэн томоохон томоохон төслүүдийг бид нар барьж авах гээд ерөнхий сайдтай сангийн сайдтай энэ төр эхлэлийн тавиад ингээд явж байгаа. За энэ төсөл юмнууд маань бол эхэлснээр бид нар Сүхбаатар аймгийн дотоодын нийт хөвтгөх түн өнөөдөр нэг 500 орчим сая тэр өмнө төргөнд эргэлдчихэв. Бид нар хэрвээ одоо саяын ярьж байгаа энэ томоохон төслүүд маань амжилттай болоод ингээд явах юм бол бид нар 2 жил 3 жилийн дараа бол 24 он гэхдээ бид нар дотоодын нийт хөвтгөх түнээ ер нь нэг их 80 руу аваачна ойртуулна гэсэн ийм нэлээд одоо том амбиц юмнуудтай энэ төр ингээд явж байна. Тэгэхээр энэ дээр бол бид нар нөгөө том том төслүүдэд хөөцөлдөх хэвээр төмөр замын асуудал хөөцөлдөх, авто замын асуудал юмнууд хөөцөлдөх, бичгтийн бомбтын хөвшлийг бид нар томоор нь цогцоор нь энэ харж авах хэрэгтэй гэж ингэж ойлгож байна. Энэ бас орон нутгийн онцлогтой холбоотой байх тийм энэ том том ажлуудыг хийхэд тийм. Үгүй тийм шүү дээ. Энэ яг бомб байна. Яг зүгээр би түрүү би чамд асуугууд нэг орон нутгийн онцлог та ямар бодлого явж гинэ гингүүт би нэг хэлж байгаа хгүй. Жишээ нь миний ярьж байгаа ямиг одоо Хинтийн аймаг ярих боломжгүйхгүй. Хинтийн аймаг чинь өөрөө бомт байхгүй хөшлийн чиг бол одоо айлжуулчих юм уу. Ингээд гол манайх бол одоо саяын одоо уул уурхай удаач хүмүүс 3 дахь том их үсрэвэл бид нар бичгтэн бол транзит тээвэр одоо үндсэндээ манайх чинь замын өвд дээр одоо бүх ачаа гаццсан бид нар одоо ингээд орж ирч чадахгүй ингээд байж шээ. Тэгхийн бид нар замын өвдийн ачааллыг хуваалцах бичгтэн бомтоо
айл болохоор одоо ингээд хурдан өрхөх хэвээр наашин төмөр замын датх замтай болох энэ одоо том бодлогын шинжтэй юмнууда хурдан хөөцөлдөж айл болохоор одоо нэг хоногийн өмнө нэг сарын өмнө нэг жилийн өмнө ч гэсэн бид нар одоо ажилд оруулах асуудал байж штт. А тэгсэн нөхцөлдөө Сүхбаатар аймгийн хөгжлөл одоо дараагийн том одоо бодлого юмнуудыг ярих зөвхөн Монгол улстай төдийгүй зүүн өмнөд Азийн төвшинд бид нар стратегийн том юм одоо геополитикийн том бүс нутаг болох ийм боломж нөхцөлөл бид нарт ойрхон байна л гэж харж байгаа. За тэгэхээр за яалж яахгүй одоо олон улсын автозам баригдах боломж мөн одоо бас нөхцөл боломж нь бүрдэх төсөл хөтөлбөрийн эхлэх шатны одоо 2021 онд бас автозамаа сайжруулах тал дээр бол архи төвшлийг гаргасан. За 21 аймагаас бас тойрог автозамаар холбогдсон анхны аймаг болсон. Тэгэхээр манай иргэдийн хувьд бол одоо бас ирүүлж байгаа асуултан дээр тодорхой хариулт авахыг ирүүлж байгаа зөндөө асуултууд байна. Тэгэхээр боломжоор хэдүүл одоо бас нэвтрүүлэхээ цагт багтаагаад хариулт явъя. За автозамын салбар бол өөрөө том салбар ялдж байгаагүй одоо бас хийгдсэн ажлаа бол энэ дээр бас тодорхой хэдэн зүйл дээр тогтож ярих нь зөв байх. За Сүхбаатар аймгийн хувьд бол автозам одоо 20 гаруй км-ээр нэмэгдсэн. За тэр дундаа бол одоо бас иргэдийн ирүүлж байгаа асуулт маань хороол дундуураа тавигдсан болон одоо бас өвдөлттэй байгаа энэ автозамуудаа засгаажлуудаа хийгээч эргэжлүүдэд ер нь яаж хийхээр төлөвлөж байгаа юм бэ гэсэн асуултыг ирүүлсэн байгаа. Энэ дээр бас нэг тодорхой хариулт аваад дараахаа иргэдийн асуултуудыг бас хариулах гэв яа гэж бодчих. Яг бүх юм нөгөө мөнгө гэдэг гайхал дээр язгаарлагдчихжээ шүү дээ. Бид нар одоо мөнгө үнэхээр хангалттай юу байдг үсэн бол бид нар хороолын хоолын зам мөн бүгдийг ингээд зэрэг хийчихмээр л байна. Даанч бид нарт одоо эдийн засгийн хувьд тийм боломж харахан олдохгүй байгаад байна. А тийм учраас байгаа боломж нөөцөндөө тохируулад бид нар түрүү хэлсэн замын хувьд бол хамгийн эхлээд бид нар нөгөө таван тойргийн асуудлууд за таван тойргоо холбосон нөгөө цэцэрэг замынхаа асуудлуудыг бид нар эхний ээлжинд шийдэх ийм шаардлага зөвсөр гарч ирж байна. Өнгөрсөн 21 онд бол ихэд Сүхбаатар аймаг хэдийгээр одоо нөхцөл байдал юу байсан ч гэсэн бид нар 17 км замыг зөвхөн ганцхан жилийн дотор шинээр тавьж чадлаа шүү дээ. За мөн шинээр 17 км хуучин замыг сэргээж янзлсан зам өөрөө 2.1 км. Үндсэндээ нийлээдвэл бид нар за янзлсан гэж байгаа чи бид нар нөгөө 2 дугаар тойргийн зам шүү дээ. Бараг л янзлсан хэсэг л одоо шинээр бүгдийг нь хуулж авчгаад шинээр ингээд тавьсан байж байгаа. Зүгээр манай иргэд энэ төрөл одоо энэ дээр нь гоччихгүй 2 дугаар тойргийн замыг ер нь юу гэж хуулж байгаа илүү зардал гаргалаа антер гэсэн юмнуудэр ч 2 дугаар тойргийн зам бол олон жил бид нар нөгөө нөхөөс хийгээд ингээд тгээ болохгүй ингээд дахин дахин өмдрээд байгаа даа нь бол юу хэрэг нөгөө доотлын нөгөө суурийн ажил нь анханасаа стандартын дагуу хийгдээгүй учраас суурин стандарт биш юм дээр нь одоо мянгаж янзал засаад бол тэр одоо үр дүндээ сайн зам болохгүй байгаа. Тийм учраас бид нар дахин дахин өвдөхгүй тул бүр суурийн ажлыг шинчилж хийжээж шинчлэхийн тулд бол одоо тэр замыг ингэж хуулж явж байгаа маа. За энэ агуулгаараа бол бид нар 20 км замыг тавьсан буюу өнөөдөр яг одоо нарийн тооцоод үзвэл Сүхбаатар аймаг 52 км дотор ийм замтай болсон байж штэ. За ирэх 22 онд бол бид нар 3 зам дээр нилээн ачаалбал хүн жоохон бүр хийхээр ингээд төсөв мөнгө юмнуудаа төлөвлөлчихсөн байж гин. Дөрвөлж толгойн 5 дугаар үгийн хойтлоор дөрвөлж толгойн урдуур яваад зүүнтлийн 5 дугаар тойрог руу очих холбогддог ийм зам байж энийг төлөвлөлтийн хийгээд бас их удаж байгаа. Манай иргэдээс ч гэсэн 5 дугаар үгийн иргэдээс маш гомдол ирдэг. Одоо яг ингээ хойгор ингээ юм аолгож болохгүй байна, гарч болохгүй байна. Шоротоос дэтлээс бужигнаад байна. За энэ замыг бол улсын төсвийн хөрөнгө оруулалтаар эргэжил хийж гүйцэтгэнэ. За мөн Сүхбаатар сум руу явсан чигээрээ гардаг юм зам байж байгаа. Энэ замыг бол орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар бид нар хийж гүйцэтгэнэ гэж ингэж ойлгож байна. За гуравт холбох зам бол эрчмийн уулзвар нөгөө цаашаа станц руу явдаг нэг юм баруун голыг дамжиж явдаг урдуур явдаг нэг юм зам байдаг шүү дээ. Мөн энэ замыг бол одоо цаатлынхын замнууд сайхан болчихсон шинэ замтай болцсон байж наа талтай байж. Тэгэхээр энэ замыг хооронд нь холбох гэсэн энэ одоо
уран замыг бол бид нар ирэх жилийнхаа төсөв орон нутгийн усан төсвүүдээр хийхээр ингээд тусгацсан байж байна. За манай иргэд нэвтрүүл ер нь хороолын доторх зам руу хизээ орох юм бай, хизээ хийх вэ гэх гис юм ярьжлаа. Тэгэхээр бид нар энэ жилдээ бол бид нар хороолын доторх одоо зам руу бол бид нар чадахгүй мэ чадахгүй л гэж боломжгүй гэж ингэж ойлгох хэвээр. За тэгэд ирэх жилээс бол бид нар ингээд замуудыг шат дараатай ингээд хийгээд явах юм аа гэж ингэж ойлгох. За иргэдийн хувьд яг гол асууж исэн 2 зам 3 зам бол амарч исэн 22 онд хийгдэж төсөх нэ гэж болох хэрэгтэй. За энд бас автоцамтай холбоотой асуулт ирсэн байна. 60% баруун урт зам, баруун уртын зам энэ жил баригдаж эхлэхгүй барих талаар ямар арга хэмжээ авч өгнө, арга хэмжээ авмаар байна гэсэн асуулт ирсэн байна. За ардчилсан намын байр ганг дэлгүүрийн өдөр явдаг явган хүний бэлтан замыг солимоор байна, засорхоор галтаад байдаг гэсэн асуулт ирсэн байна. За энэ хоёр дээр нэг хэлцгээр өгөөд дараахаа асуулт. За 60% руу явах замыг бол зам тээврийн дэцэд Батэрд нь сайд хийнэ гэд тухайн үед Эрдэнэт дарга засаг дарга байх үед л ингээд нийт зарлж ясныг бүгдээрээ санаж байгаа байх. Тэгээд яг энэ замаа ер нь хизээ тавих юм бэ? Улсын төсөвд одоо суулгаж чадчих нь уу чадахгүй нь уу гэдэг дээр Батэрдэн сайттай би ус бол за тодруулга юмнууд бол үндсэндээ авж исэн. Тэгэхээр л яг энэ замын асуудлыг л одоо улсын төсөв дээр яг одоогоор бол суучсан, суулгачсан юм бол бас байхгүй байгаа. А тэгэхээр бол би одоо энэ замыг яг тэзээ хизээ хизээ эхлэх үе яах вэ гэдэг юм ийг л хэлж мэдэхгүй байгаа тань. Одоо бүхэл бүтэн зам тээврийн дэд сайд нь тэнд бас хийнэ гэд нутгийн олон төмөндөө амлацсан зам учраас би бол ямар нэгэн байдлаар одоо урагшаа явах болов гэж ингэж ойлгож байна. Хоёр дахь ямар асуулт байлаа? Ардчилсан намын байр ганг. А энэ нөгөө ардчилсан нам тансаг юуны урдлаар явсан зам юм. За энэ зам бол нэг тийм зас юу орохт бол ийм гүлгөр юугаар ингээд хийчихсэн байгаад байдаг. Тэгэхэд энэ жил төсөв цуг ирэх жилээс л энэ замыг орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтаар бид нар янзалчихна гэж хэлээ. За Дарын Алтайгоо хоорондын зам ямар шатанд явагнаа гэсэн байна. За сая баг хилчлээ дээ тий. За энэ нөгөө залуу сотгон дарагсруулах ундаа зардаг байгууллага үйл ажиллагаа явуулаад байгаа. Өмнө сэдрэнд хамгийн газарт хүсэлт гаргасан хариу өгөөгүй гэсэн асуулт ирсэн байна. Нөгөө ямар байгуулга вэ? За энэ бол ингээд энэ асуудлыг хоёр талаас нь над руу орчихсон. Одоо үйл ажиллагаа явуулж байгаа тэр аж ахуй нэг чинь одоо бид нар ингээд зөндөө үйл ажиллагаа явуулсан энд үйл ажиллагаа ингээд явуулъя гэд тэр орчихсон гэж байгаа. Нөгөө талаасаа бол манай 7-р багийн иргэдүүлэнд одоо шинэ уран цагаар унтаж амарч болохгүй байн, дуу шуугаан ихтэй байна гэтэрхсэн ийм гомдол мэдээлэл юмнууд бол ирж байгаа. Тэгэхээр энэ нь одоо аль аль нь хоёр талаас л ийм одоо хүний эрхийл асуудал байна. Нэг талаас нөгөө хүмүүс бас тэнд одоо байр объект юм худалдаа авчихсан бас одоо бизнесийн үйл ажиллагаа юмнууд явхад бид нар шууд хүний одоо хувийн объект юмнуудыг л шууд чи болооч гэдэг юм уу очоод ингээд болгож нураага таагаад байх ийм боломж нэг талаас байхгүй. А нөгөө талаас тэнд иргэд бас хэцүүлдэг байшингийнхаа дор нь өдр болгон. Тийм учраас энийг л одоо ямар үйл ажиллагаа явуулахыг хэзээ хэдэн цаг хүртэл ажиллахыг яахыг хий гэдгийг л энэ аж ахуй нэгжийн удирдлагыг дуудаж мэрэгжлийн байгууллагуудтайгаа зөвлөлдчиж цагийн одоо үйл ажиллагаа явуулахад нь хүн одоо цагийн хязгаарлалт хийх хэрэгтэй мө тэнд одоо караоке одоо бар диско бар ажиллахгүй байх хэрэгтэй мө өдрийн цагаар ийм одоо ажилтдаг зүгээр ийм одоо ресторан маягтай үйл ажиллагаа явуулах юм уу энтер гэдэг ийм дундын зохицуулт юмнуудыг л одоо хийж өхөн зөв байх гэж олон тэрнээс нэг талын хатуу барьсаар шууд ингээд хааж боорно одоо бид нар ч нөл өөрсдөө ийм арчилсан бас хэрэгжүүлэлт нийгэмд амьдарч шүү дээ. Тийм учраас дундын зохицуултуудыг манай мэрэгжлийн байгууллагууд бас зүйтэй зохицуулж өгөх хэрэгтэй л гэж ойлгож байна. За, аливаа ажлыг хийхэд баг хамт олны нэгдмэл байдал нэг тийш яарсан зорилго маш чухал үүрэгтэй. Тэгэхээр та ер нь одоо бүрдүүлсэн баг хамт олонтой хэр сэтгэл ханамжтай байдаг вэ? Нэг хэсэг одоо таны нэг зөвлөхийн талаар нэлээд шууг нэгцсэн. Тийм. Яг уу наад чинь өрөөсгөл ойлголттой. Энэ төрийн одоо бол би чинь намын ажил хийгээгөө төрийн ажил хийж штэ. Тэгэхээр үндсэндээ энэ
одоо төрийн ажлын төрийн ажилла хийж байгаа хүмүүсийг бүгдийг одоо миний багч юм уу тэрний багч юм уу гэж ингэж өөрөө ярих нь бол бас жоох өрөөсгөл ойлголт л та. Одоо жишээ нь манай тамгийн газрын мэрэгчлэл дүнгүүд ихэд бид нар одоо орж ирээд жил болж байна. Яг одоо ус тэрэн шилтгаанаар ч юм уу бус шилтгаанаар одоо нэг ч үнийг ажилласан нь халаагүй шүү дээ. Энэ манай аймгийн тамгийн газрын мэрэгчлэл дүнгүүд бол одоо хитэн цацсаг даргаа үз одоо миний мэдхээр ахмадууд нь ихэд л одоо тасрын даргаа үе одоо эрдэнэ цөх даргаа үед хүртэл ажиллаж ирсэн ингээд хүмүүс нь ингээд өөрчлөмжлүүлээд ингээд явж л байгаа. А зүгээр одоо баг юу өлтрэхээр үл нэг юм улс төрийн хүрээний цөхөн ийм асуудал юмнууд байдаг. Тийм учраас өөр одоо төрийн альва хаагчд бол би ихэнхд нь л одоо сэтгэл бас хангалуун байж бид нар нэг зүг рүү харж бас тодорхой төвшөнд ажиллаж байгаа учраас одоо ийм ковидтэй хүнд үед бол ганцхан жилийн дотор л төрөүний одоо хэлсэн ийм зам талбай хэл бид нар нийт 50 км замтай амигт бид нар 20 км зам тавьжин ч гэдэг юм эн чинь өөр ингээд л нэг нь буруу тийш хараад суух юм бол явахгүй ажил юмнууд байгаа байхгүй. Тэгэхээр олон хүн сайн гэнтэч би гондоч би гэдэг шиг зарим нэгэн одоо манай төрвийн алан огчл бас ажилдаа эзний ёсоор хандахгүй байгаа янз бүрийн одоо ажил төрөл унагж байгаа ийм одоо хандлага юмнууд бол бас байж байгаа. Зүгээр саяын ковидын нэг одоо муу үр дагавар нь гэх юм бэл одоо төрийн алан огчдын нөгөө цаг барих нь ажлын энэ нэг ритмийг жоохон ийм цалгаар назгаа болгоод тарьчлаа. Одоо ковид дээр чи нөгөө дутуу цагаар ажиллаж, 8 цагт ирэхгүй хагас цагаар ажил энтергээд ингээд нэг жил ингээд явчихаар буцаад нөгөө ритмд орох гэж эргээд жоохон цаг хугацаа юмнууд алдчихээн би агентлагийн дарга албадынхаа дарга нарт хэлж байгаа. Одоо бол бид нар буцаад хурдан ритм юмнд ороо, ажлын цаг юмнд яа. Би өнөөдөр 8 цагт ирээд тамгийн газрынхаа цонхоор хараа сууж хад одоо ингээд ихэнх 16 давхарт манай төрийн алгаш одоо 9 цаг юунд итер ингээд нэг яарсан яасан юм байхгүй ингээд нэг налаагад цайх ингээд цаг юм бичлээ сууж идэг юм биш үү? Мөсөхгүй би чи цонхоор ингээд заримдаа бол ингээд хин хаана явж байгаа юм нэг юунд явж байгаа мэдтэхгүй нэг налаас нөхдөд энэ төр алхаж байгаа байхгүй. Тийм учраас дахиад хэлийн манай төрийн албан агч нар энэ сахилах хариуцлага тал дээр сайн анхаарч ингэж ажиллах хэвээр. А нөгөө талаар манай төрийн албан агчд нэг анхааруулж хэлэх хэвээр юм бол тийм бие даасан шийдвэр ерөөсөө сүлүүд гаргаж өгөхгүй байгаад байна. Нэг л их гашралсан, айсан, өөрөөсөө юмыг одоо цухтаалсан, бултуулсан нэг ийм олон хүмүүс болоод төрчлээ. Энэ хов хүмүүс манай иргэд очиод үйлчлүүлээд ирэхээр нэг тодорхой шийдвэр юмнууд ерөөсөө гаргаж өгөхгүй бивэн руугаа жигсэн барьсан нэг ийм зохисгүй хандлага юмнууд гаргаж байна. Тийм учраас одоо манай төрийн алгаш иргэдийн татварын мөнгөөр иргэндээ үйлчлэнэ гэд тэнд одоо цалин аваад сууж гавал иргэндээ үйлчлэх л ёстой. Тэгэхгүй бол тэгээд нэг хүн зуртал гаргаад наашин цааш нь явуулаад ингээд тэгээд сүүлийн үед бол одоо ингээд тэр чийхгүй байна. Одоо надаас асуу, танаас асуу гэд ингээд одоо иргэд чинь ер нь би чи зарим үед бол баг ер нь ахан шатны нэгжийн ажлыг энэ төр хийх хэмжээнд энэ төр ингээд ирж штэ. Тийм учраас энэ дээр бол манай төрийн ялж анхаарч тэгээд энэ шаардлагуудыг биелүүлж ажиллаж байгаа одоо төрийн албан агч нь бол миний баг тэрний баг гэж би асуудал хандахгүй байна шүү дээ. Үнэхээр ажиллаа чин сэтгэлээсээ сайн хийж байгаа хүмүүс нь бол одоо үнсээ ажиллаа цаашаа хийгээд явах хэвээр. А ажиллаа хийж чадахгүй байгаа саяын миний үйлдэлийг анхааруулад хилээд байхад хийхгүй байгаа нөхцөлтэй л тодорхой хэмжээний одоо хариуцлага бид нэр тооцоод явахаасаар аргагүй болно шүү гэдгийг хэлж. Тэгэхээр эдгэрх даргын хувьд одоо яг аймгийн сэтгэрэг ажлыг аваад одоо улс болон орон нутгийн төсвөөс гадна одоо олон улсын төсөл хөтлөрийг орон нутгата татах ажлыг бас өндөр түвшинд зохион байгуулж ингэж ажилнаа гэсэн ийм одоо үгийг л одоо хурал дээр хэлжсэн гэж санаж. Тэгэхээр одоо яг нэг жилийн дараа харахад ер нь олон улсын төсөл хөтлөрөөс Сүхбаатар аймгийн хувьд гişнэн төргний сангуучлалтыг татаж чадсан байна.
За ер нь орон Улсбаатар аймагт орж ирсэн хөрөнгө оруулалтыг 3 ерөнхийд нь хувааж болж шүү дээ. Улсын төсөв, орон нутгийн төсөл, төсөл хөтөлбөр. Бид нар энэ жил төсөл хөтөлбөрөөс үл ер нь чамгүй хөрөнгө оруулалтыг бас одоо уулзалт юмнууд хийж явсны үр дүнд гарч ирсэн. За би хамгийн томоохон хөрөнгө оруулалт нь гэхэд 750 орчим сая төгрөгөөр Mobicom компани одоо захирлуудтай ярьж гад Эрдэнэ цагаан бичгтийг холбосон шилэн кабелийн асуудлыг шийдүүлсэн байж байгаа. Тэгэхээр шилэн энэ асуудал бол одоо бичгт бомб бий болсноос эхлээд одоо ингээд шилэн кабель тэрнгээр бичгт бомбтоор нэвтэрч гарах хэнтрэнгүүд нэг иргэн баг одоо ямар их хүндрэлтэй хүлээгдэв интернет нь болохгүй гацчдаг. Үндсэндээ бол тэгэхээр энэ асуудлыг бол улсын төсвөөс үндсэндээ нэгч төрөг гарах гаргуугаар одоо шийдвэрлэх болж байна. За мөн Mobicom Unitel компанийнхэнтэй нийлээд дараагийн нэг томоохон хөрөнгө оруулалт нь бол үндсэндээ бид нар ингээд ажил нь хийгдээд явж байна. А манайх өөрийнхөө зүгээс арх хөрөнгөө гаргацсан байж байгаа. Ирэх жил эхдүүл баруун урт сумын гэр хорооллыг бол 2 Unitel компани бол 2.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар гэр хороолол болон бусад шилэн кабелгүй байгаа төвлөрсөн хорооллуудыг л бүгдэн шилэн кабельтай болгож өгье гэж. За энд нь бол орон нутгийн хөрөнгө оруулалт нь хайрцангуй баг орон нутгаас нэг 150 сая төгрөл гарч. А тэр нь 150 сая төгрөөр бид нар юу гэхээр нөгөө шилэн кабелууд явах нэг утасны юм тоорндын юм жоохон шон юмнууд энэ төр босгож өгөх барих энэ төр. Тэгэхэд үндсэндээ нэг орон нутгаас 150 сая төгрөг гаргахад нөгөө талд нь одоо 2.1 хэдэн тэрбум чинь зөвхөн юнит шүү дээ гаргаад бид нар гэр хороол босод төвлөрсөн хороолуудаа шилэн кабельтай болгочихно гэдэг нь бас бид нар улсын төсөв харахгүй нэлээд том хөрөнгө оруулалтын ажлууд хийж чинь. За бусад төрөө хэллээ нөгөө одоо имлгийн тоног төхөөрөмж одоо юмнууд энэ төр хэр энэ дөрөвдүгээр цэцэрлэгийн асуудал байж штэ. Тэгэхээр энэ хэл одоо 300 гаруй сая төгрөгөөр бид нар зөвхөн хөрөнгө их засварын ажлыг энэ төр ингээд хийлгэсэн. Тэгэхээр ингээд нийлбэр дүнгээр нь би яг нарийн одоо тооцооч гаргаг үндэг багцаалтад тарахт бол ер нь хамгийн багадаа хэл 4 тэрбум төгрөгөл одоо асуудал бол төсөл хөтөлбөрөөс бид нар амар хөрөнгө оруулалт орсон байх гэж штэ. Одоо энэ материалын бүтээн байгуулалт гэдэг нь эднэрийн хийхэд дандаа тендер зарлаж авч байгаа нэлээд хэсэг юм тийм үү. Гэтэл нөгөө тендер зарлаж тендер яасан компаниуд бүтээн байгуулалт хийхдээ нөгөө чанаргүй хийж тэгээд царцаах юм үзүүлэлт бас их гарч байгаа. Жишээлбэл одоо Билийн нэг жишээ 5 дахь сургуулийн байлгын анх авсан тендер зарлаж авсан компани. Тэгээд өөр бас энэ сүүлд 60 айлын тенд тавьсан замын мэрэгжлийн комисс хүлээж аваагүй, улсын комисс хүлээж аваагүй. Энэ бас мөн чанаргүй замдаа ингээд орсон гэдэг. Ингээ өөр бусад бас ийм нөгөө тендерт орсон хүмүүс нөгөө хийх ажлаа дутуу гүйцэтгэсэн ийм компаниуд бас нилээд байгаа даа. Цаашдаа ч гэсэн одоо эх хонд одоо 100 гаруй тэрбум төгрөний улсын төсөв бүтээн байгуулалтын ажлын дандаа тендер зарлана. Тэгэхээр энэ тендер зарлаад яг шалгуулж авч байгаа компани дээрээ том хариуцлага одоо үүрүүлдэг ийм одоо механизм руу орохгүй болвол ингээд нилээд олон бүтээн байгуулалтууд тэгээ зөндөө олон улсын төсөв одоо энэ татвар төлөгчдийн мөнгө бас ингэж царцах юм үзэгдэл бас бий болоод байна л да. Энэ дээр одоо ямар бодлого орох вэ? Цаашдаа яаж ажиллах гэж бодож байна? Чи яг зөв сэдв хөндөж байна л да. Энэ бол цаана нөгөө татвар төлөгчдийн мөнгө улсын мөнгө учраас энэ дэр айгүй хариуцлагатай хандаж явах ёстой. А 21 онд одоо бидний сая анх гарч ирээд ингээд зарлаад явуулж байгаа энэ тендерийн ажлууд бол одоогор айхтар гацсан ч юм уу хөдөлгөөнгөө ингээд зогсцсон ажлууд бол хайрцангуй гайгүй явж байна. А зөв төрүүчийн ингээд явж байгаа ажлууд бол ингээд зарцсан санаа зовоож байгаа ажлууд маш чиний хэлдгээр сая 5 дугаар сургуульч одоо Эрдэнэ цагааны цэцэрлэгийн асуудал одоо яах нь маш тодорхойгүй байна. Дээр нь Эрдэнэ цагааны маш том сургуулийн барилгын асуудал бас одоо ийм ойлгомжгүй байдал руу ингээд орсон юм жийн. За Баян Дэлгэр сумын тэр цэцэрлэгийн асуудал маш ойлгомжгүй ингээд байдал юм руу орчихсан ингээд явж байна. А тэр чиний сая хэлдэг тэр 60 айлын тентэх замын асуудал бол маш чанаргүй хийгдсэн байж байгаа. Тийм учраас би зөвхөн ганцхан шийдэл л да. 60 айлын тэр чанаргүй хийгдсэн замыг сая манай улсын комисс ажлаад хүлээж аваагүй байж байгаа. Ер нь цааш цаашдаа ингээд ийм хариуцлагагүй асуудалд хандаж байгаа энэ нөхдөвтэй бид нар хариуцлага ярина. Одоо хохирлоо нөхөн төлөөлөх асуудал ч яригдана.
нэг ийм ойлгомжгүй асуудал үүсээд байгаа. Талын зам компани төрөө хийсэн удирдлагууд нь солигдоод шинэ удирдлага юмуд ирсэн. Шинэ удирдлага нь юу гэж ирж байгаа нөхөр төрөө удирдлагынхаа энэ үл одоо бий байгаагүй төрөө одоо удирдлагуудын хийсэн ажлыг би хөлөөшөрөхгүй гэж. Тэгэхээр эн чинь юу гэсэн үг вэ? Бид нар тухайн хувь хүнтэй хийгээгүй тэр одоо талын зам гэдэг байгууллагатай гэрээ контракт юмнууд хийсэн шүү дээ. Бид нар ч гэсэн одоо өмнөх секторийнхаа ажлыг би мэдхгүй өгөхгүй одоо хийсэн ажлыг дуусгах гээд ингээд үргэлжлүүлээд явж байгаатай адилхан хариуцлага юмнуудаа хүлээх ёстой. Энэ агуулгаар нь ер нь талын зам бол тэр замын ажлыг ямар ч байсан чанартай засч янзалж ийж дараагийн одоо тендерт орох асуудал яригдах ёстой. Ер нь чанаргүй ийм асуудал үүсгэж байгаа компаниудад бид нар дараа дараагийн тендерийг ер нь өгөхгүй гэж байгаа. За ингээд тендер өгөхгүй болонгууд талын замын удирдлагууд юу гэж юм хэр аймгийн удирдлагууд уус төрж чинь намжрах чинь гэсэн тендер юм биднийг оруулахгүй байх өгөхгүй байх гэсэн ийм юмнууд асуудал. Энэ бол уус төрчих намжрах асуудал ердөөч биш. Энэ бол ерөөсөө ажлын хариуцлагын асуудал. Нэг авсан ажлаа чанартай сайн гүйцэтгээд дуусгачаад давай дараагийн ажил. Одоо ингээд аймаг дээр бол замын ажил хангалттай байна шүү дээ. Саяул би зөвхөн замын ажлангуу төрөө нөгөө баруун урт таар хийх гурван замын асуудлыг ярьлаа шүү. Дахиад сумд руу ороход замын ажил зөндөө байна шүү. Халдсан сумын доторх замын ажил байжэр Мөнхан сумын одоо замын ажил байж байна. Дахиад Сүхбаатар суманд замын ажил, за Наран суманд одоо замын ажил ингээд зам чинь зөвхөн баруун уртад хийгдэт байгаа юм биш шүү дээ. Манай сумдууд хүртэл одоо энэ сумдын доторх замын ажлууд чинь ингээд эхэлсэн. Тийм учраас бид нарт бол үнэхээр ажилласаа хийжээвэл ажил олдохгүй гэж санаа зовхонгүй асуудал, ганцхан хариуцлагын асуудал ийг одоо нэхнэ. Тэгэхээр энийга давай далын зам энийгээ хийчихэд дараа дараагийн ажлыг харин өгөхгүй бол бид нарыг өгөхгүй байна гэж ярьж болно гэж ингэж ойлгох хэрэгтэй. За нэг хоёр асуулт байна. Дөрвийн насны талаар тайлбар авъя. Сая ярьсныг ойлгосон хөөсөн бахи. За шинэ админ талбай барьж байгаа байгууллагын газар шарааны ажил хийж байгаа ковштэй иргэн хөлсний мөнгө аваагүй байгаа. За энэ нөгөө фэйсбүүк дээр бас захин орчин тархаад исэн амгийн удирдлагууд одоо яг наадмын шинээр барьж байгаа наадмын талбай бариулчихад газар шарааны ажлынхаа хөлсийг нь өгөхгүй байна, хурдан өгөөч ээ. Яагаад шийдэж өгөхгүй байна вэ гэсэн асуултууд яваад байна. Энд дэр бас та тайлбар хийхгүй аймаг орон нутгаас яг санхүүжилт нь орсон юм уу? Ороогүй байгаа бол хана ямар байдал үүсчихэд байгаа юм бэ гэдэг дээр бас хариулт авах. Энд дэр ялсан хүмүүс байна тийм. За энэ жил бол харин аймаг орон нутгийн төсвийн орлого бүрдэлтүүл харьцангуй сайн байгаа. Манай татварын яалгуунийхэн ш тэр за манай засгийн газар сангийн яамнаас аймагуудад хийх санхүүжилт юмнуудаа ч гэсэн ер нь 100% санхүүжилт юмнуудаа аймаг руу хийсэн байж байгаа. Тийм учраас энэ жил гэрээлсэн ажлуудаа Сүхбаатар аймгийн хувьд мөнгөний өгч чадахгүй, мөнгөний өгөхгүй гэсэн ойлголтол үндсэндээ байхгүй. Наадмын талбай хийж байгаа компани бид нар гэрээнийхээ дагуу санхүүжилт юмудаа хийж байгаа. Энэ жил бид нар тэр нэг газар шуурны ажил нэмэлт санхүүжилттэйгээ бид нар 750 сая төгрөг тэр компанид өгөх ёстой. Тэгэхээр бид нар бол эхний энэ жилийн санхүүжилт болох 750 сая төгрөгөө бид нар 100% тэр компанид нөхсөн байж байгаа. А тэр компани цаашаа одоо туслан гүйцэтгчнүүдэд мөнгө өгсөн өгөөгүй гэдэг нь бол тэр компани одоо өөрсдийн дотоод зохион байгуулалтын асуудал байна. Тийм учраас тэрнээс биш аймаг орон нутгийн мөнгөө ажиллаа хийлгчихэд мөнгө өгөхгүй гэсэн ойлголт л энэ дэр байхгүй. Зүгээр бид нар эн чинь зүгээр ингээд нэгсний зоргоор бид нар төрүүлээд өгөхгүй гүйцэтгэлээр мөнгөний өгж байгаа шүү дээ. За ажлынхаа төдөө хувийг хийсэд гүйцэтгэлтэй зуруулаад төдөө хувь. Тийм учраас одоо энэ компанийн хувьд бол бид нар гүйцэтгэлээр нь мөнгө өгөөд явж байгаа. А гүйцэтгэлээс төрүүлээд одоо мөнгө өгөх бас боломж юмнууд бол байхгүй. Тийм учраас бол энэ компанитай холбоотой асуудалд бидний хөрөнгө санхүү аймагаас гатсан барьсан юм бол байхгүй гэдгийг хэлчихье. За дулааны станцтай холбоотой асуудлууд бас энэс нэлээд ирсэн байсан. Яг хэзээгээр барих вэ гэсэн асуулт ирсэн байсан. Өргөтгөх үү эсвэл шинээр барих уу гэдэг дээр бас тодорхой тайлбар авчи. Өөрөө халуун устай баймаар байна л гэдэг байгаа шүү дээ. Иргэд нь халуун устыг бол одоо жилийн дөрөв үйлдэлд авдаг болмоор байна гэсэн. За дулааны станц гэж сэдв гарч ирсэн дээр ер нь энэ өвлийг хэдүүлээ. Ямар хөө байдалтай
давж байна вэ? Аймагаас ямар зохион байгуулалттай ажил хийсэн бэ гэдэг дээр бас давхар эхлээд наан жоохон тодруулах хэрэгтэй гэж ингэж бодож байна. Манай дулааны станц ерөөс 13 мегаватт л дулааны станц. Одоо аймгийн хэрэглээчийн үндсэндээ 30 гарчгаад ингээд явж штэ. Тэгэхээр ганцхан дулааны станц бол хаана ч үрэхгүй. Нөгөө талд нь эмнэлгийн 124-ийн 100-х гэдэг ингээд 200-ах ажиллаж байна. Энэ 200-ах нь бүр 100-ахнууд нь хуучирцсан, муутсан, маралын илгээлд орцсон, галлаад үндсэндээ ингээд явахгүй хэмжээнд халааж дийлэхгүй хэмжээнд ингээд очсон байсан. Тэр өнгөрсөн жилүүдэд бол затгаа манай боловсрал хороол ингээд ер нь л хүүтэн байна гэсэн сонилгомдол маш их гардаг басан шүү дээ. Тийм учраас бид нар аймгийн хөрөнгө оруулалтаар тэр умгарын төргөний хөрөнгө оруулалтаар нэгдүгээр дулааны станцынхаа засвар үйлчлэгээнүүдийг бид нар хийсэн. Хоёрдугаарт энэ одоо хуучирсан цоохнуудыг л үндсэндээ 100% шинчилсэн. Энэ 200-ыг 100% шинчлэж зогсохгүйгээр бид нар болцшгүй нөхцөл байдал үүссэн нөхцөлд аварын буюу 10 жилийн урын 100-ыг л шинээр үндсэндээ тоноглоод бэлэн болгоцсон байж гэн. Сая Оросын холбооны улсын эрхүү мужид одоо дулааны станц гимтэл гараад одоо хотороо ингээд үндсэндээ хөлдсөн ийм дааврын нөхцөл байдалд орлоо шүү дээ. Магадгүй зүгээр ийм нөхцөл байдал учраас бид нар 200 дээр нь 10 жилийн 100-ыг галлахт бол ямар ч хэлсэн ингээд төвийн орёоны бид нар иргэдийнхээ амьдарч байгаа энэ байшин орон сууцнуудыг л асуудалгүйгээр аваад гарчих ийм нөхцөл боломжийг л гөрдүүлсэн үндсэндээ шинэ хүчин чадалтай зуухнууд суурилагдаж тавьсан учраас энэ жилүүл харьцангуй одоо иргэдийн нөгөө хүүтэн байна даарчин гэсэн гомдол юмнууд бол харьцангуй гайгүй багассан гэж ингэж ойлгож байна. Ер нь зүгээр ганц хуучин бол бүр хороолоороо хүүтэн байна гэж ярьдаг байсан бол одоо бол зүгээр ганц нэг хэн байш ингээл асуудал яригдаж байна лээ. Тэр нэг эрчмийн 8 айл гэдэг асуудал ярьсан. За тэрэн дээр би дөрүлж компани удирдлагуудад үүрэг чиглэл юмнууд өгсөн байж байгаа арга хэмжээ авахсан байж байгаа. Манай дөрүлж компанийхаа ажиллаад халаалт юм ин хэвийн одоо горим руу шилжүүлж байгаа гэсэн юмнууд бол бас яригдаж байна. За дараа нь бол үндсэндээ нөгөө таарын үндсэн асуудаг дулааны станцын асуудал ер нь ямар түвшинд явж байна вэ гэдэг асуудал гарч ирнэ. Тэгэхээр сая 7 аймаг дээр дулааны станцын 20 мегаваттын өргөтгөлийн асуудал бол манай аймаг дээр л шийдэгдсэн байж байгаа. За энэ өргөтгөлийн ажил ирэх орны одоо хавраас ер нь эхлэнэ гэж ингэж ойлгож байна. Тэгвэл энэ 20 мегаваттын дулааны станц бол хамгийн хурдтай явлаа гэхэд одоо 2 жил. За магадгүй одоо нөхцөл байдал хилэг айлын асуудал юм өдр байх юм бол одоо 3 жилээс наашгүй асуудал юм уу гэхгүй. Тийм учраас бид нар одоо энэ 2-3 жилийн үндсэндээ бид ер нь зүгээр яг шолонхоо хэлэхэд миний одоо дулааны станцаас дулаа авах хүлээлт бол 24 ал гэж харж байгаа. Тэрний наан бол үндсэндээ бараг амжихгүй болов гэж ингэж харж байна. Тийм учраас бид нар наан одоо иргэдэд аятай тогтоо үйлчлэхин тулд одоо ийм орон нутгийн өөрсдийнхөө боломжийг ашиглаад олон зуух юмнууд энэ төр ингээд тоноглоод байгаа чинь ийм учиртай байхгүй. Тэгэд энэ хоёр дулааны станц чи ийм цуваа байдлаар хоёулаа зэрэгцэж ингэж яан тэгэд гаргах нөгөө шахалт махалт холбоос тэр юмнуудын бол мэрэгшлийн төвшөнд бид нар бас ярилцсан ингээд шийдэх барих юмнууд бол байж байгаа. Зүгээр энэ халуун усны асуудал бол үеийн үед ингээд яригцсаар явсаар ирсэн. Зүгээр өвлийн цагт бол болоод байгаа бүгд тэр мэд чинь зуны цагт бол зөвхөн хэрэглээний халуун ус өгөхийн тулд одоо тэр том станцыг ажиллуулна гэдэг нь эдийн засгийн хувьд асар их одоо алдагдaltaй байгаад байгаа юм л та. Дахиад ингээд хитэн тэр умаар одоо гарах ийм зардал юмнууд гарах гээд байгаа учраас яг тэр зардлыг л орон нутг бас шийд яг үндэвэл бас одоо хитэн тэр умаар гарах зардлыг шийдэж чадахгүй ингээд л яваад байгаа. За тэр 7-р өгийн зүүн талын тэр байр судалдааны 8 айл өөр хаанх байлаа да. Халуун усных нь турбааг авчихсан ингээд одоо халуун усгүй байх боломжгүй. Тэрэн дээр бол бид нар ямар шийдэл хийсэн гэхээр ер нь л ингээд станцаас авч байгаа халаалт чинь өвлийн бид нар нэг 4-5 сар л авж шít бусд үед нь ингээд халаалтгүй ингээд болчихжээ. Тэгэхээр хэдийгээр тэр байшингуудын одоо халуун усны шугамыг авсан ч гэсэн оронд нь манай дөрөлж компани зүгээс л бүх айлт нь бойлор одоо өөрсдөө компани зардлаар тавьж өгсөн байж байгаа. Тэгэхэд энэ нь л өөрөөр эргээд нэг хэдэн сар
халуун усан дор хөш одоо бүхэл жилийн дөрш одоо юм халуун усныхаа хэрэгцээг хангаад явах боломж нөхцөл нь бүрдэж байгаа гэж бид нар ингэж ойлгож байгаа. За тэрийг үнэхээр иргэд маань болохгүй байна ингэж ин тэгж байна гэх юм л саяын асуудлыг иргэд буцаад иргэд зүгээр сонголтоо л хийнэ. Одоо үнгүй бойлоор тавиулаад бүтэн жил ингээд халуун ус юмдаа ороод явах юм уу? А буцаагаад нэг 5 сар халуун усанд орох шийдэл рүү орох юм гэх юм л ингээд нэг тэрний шугам шүлжээг салах интерал айхтарчих зардал орохгүй л тавд хуцааш болох асуудал. За иргэд нэвтрүүлгийн манд өндөрлөх хугацаа бас төгсөн байна. Тэгэхээр иргэдийнхээ одоос асуултанд хариулт өгье. За газар олголт ямар төвшөнд байгаа вэ? Жирийн иргэдэд дөмжлөх газар олгохгүй байлаа гэсэн хариулт ирсэн асуулт ирсэн байна. За газрын асуудал бол зүгээр эзэмшил одоо юуны асуудал юмнууд бол хэвийн явж байгаа жил жилдээ одоо төлөвлөд за дуудлага худалдаагаад газрын хууль өөрчлөгснөөс хойш бол одоо ингээд дуудлага худалдаагүйгээр зүгээр газар авна гэсэн ойлголт бол угаасаа байхгүй басан. Жижигч газар байсан, томч газар байсан, томоохон хөрөнгө оруулалт хийх гэж хүн ч ирсэн бид нар одоо бүх газрыг бол дуудлага худалдаа ямар оруулаад тэр нь өөрөө нээлттэй зарлагдаад явж байгаа хэн орж авах нь бол одоо бид нар яахгүй. Тэр нь бүгдийн өмнө нээлттэй сүлийн дуудлага худалдаанууд бол одоо бүгд ингээд захмаар явж байгаа шүү дээ. Захмаар орж байгаа хүмүүс бол за хин орж ийн үү хин хитэн төргөний үнө өгж ийн үү гэдэг ингээд бүгдийн нүдэн дээр одоо нээлттэй явж байгаа учраас би энэ асуудал дээр бол одоо асуудал хайрцангуй гайгүй явж байгаа шүү. На нөгөө талд гол асуудал үүсгэж байгаа юм бол өмчлөлийн газрын асуудал байж байгаа юм. Иргэдийн нөгөө хуулиараа 07 гаага өмчлөж авах асуудал юмнууд үүдэг. Сүүлийн үед яг сумдууд дээр л хэвээ явж байна. Баруун урт сум дээр л өмчлөлийн газрын асуудлыг өгөөгүй бас нэлээд хэдэн жил болчихсон учраас иргэд төр нэлээд хүлээлт юмнууд үүсгэж авах шиг байна. Гэхдээ саяын одоо баруун урт сумын иргэдийн хурлаар бол өмчлөлийн газрын асуудлыг үл тэр 9-р байгийн зүүн талд нь бол тодорхой айлуудын өмчлөлийн газрын асуудлыг шийдэхээр асуудал орсон байж байгаа. За ирэх хавраас бол энэ асуудал яригдана. Тэгвэл өмчлөлийн газрын асуудал дээр бас нэг одоо асуудал байгаа. Тэр нь үхээр айлууд газраа авчихад үнэхээр одоо хэрэгцээтэй авъя гэдэг айлууд газраа авчихад гашаа хороогоо датахгүй нэг ингээл нөгөө хот төлөвлөлт талаас авал нэг юм ойо соёо нэг янз янз л одоо та нар 9-р байгийг ямар олчиход байгаа мэдэж байна шүү дээ. Аах ингээд жирийсэн сайхан ингээл игнэг удамж гашаа хороотой байсан тэндээс бахаа хүмүүс газар авсан. Тэгээ одоо тэнд дээр очиж буусан юм байхгүй гашаага тортсон юм байхгүй одоо ингээд нэг ойо соёо нэг юм сонин нөхцөл байдлаар орцсон байна. Тийм учраас бид нар өмчлөлийн газрыг иргэдийнхээ эрхийг хүндэтгэж ийн өмчлөлийн газрыг авч болно. Өмчлөлийн газрыг авч байгаа бол шууд гашаа хороогоо датах хэрэгтэй гэсэн бид нар ийм шаардлага юм. Тийм учраас бид нар юу гэхээр өмчлөл өхөөсөө өмнө тодорхой хэмжээний хугацаа өгнө. Энэ хугацаанд одоо гашаа хороогоо датчихад дараа нь албажуулах, барих гэтэр гсэн ийм зохион байгуулалтын юм нь бол хийгднэ гэдгийг ингэж ойлгох хэрэгтэй. За, баруун сумын 8 дугаар баг малчин иргэдийг Сухатар сумын хөлгөөдгөө баруун урт сум өөрийн гэсэн газар нутагтай болж болохгүй юу гэсэн асуулт ирсэн байна. За, Сухатар сумын орлогч дарга баруун урт сумын 8 дугаар малчдыг өөдгөө хавар ирж хөөн гэж хэлсэн. Нутгаас гар гэж сануулсан гэсэн асуулт. За, газар нутагтай холбоотой хоёр асуулт ирсэн байна. Энд яг одоо баруун урт сум Сухатар сумын хооронд юм уу гэх маргаантай байдгаас хэдүүл дээ. Манай баруун урт сумыг бол анх ийм одоо мал хонортой биш одоо төвс өөрөн хотын статусаар хөгжүүлнэ гэж тухайн удирдлагууд тооцоолоод ингээд баг газар нутгтай төлөвлөсөн юм байна лээ. Тэгсэн чинь дахиад 92 оны үндсэн хуульээр нөгөө хот биш буцаагаад сумын статус руу яваад орчихчих واخгүй. Тэгэнгүүт чи нөгөө баг маг хөдөө мөдөө бий болоод эргээд нөгөө ингээд анхнаасаа төлөвлөлтийн юм нэг алдаа бий болоод нөгөө ажлын үйлдэл холбоо төлөвлөлтийн алдаа юмнууд бий болчихчих. Тэгэхээр би зүгээр Сухатар сумын удирдлагуудад бас шулуухан хэлчмээр байна. Бид нар одоо ингээд аймаг орон нутг дотроо амьдарч байна. Одоо бид нар зохицоод ойлголцоод ингээд амьдрахаас өөр арга байхгүй. Бид нар ямар одоо бусад хаа нэгэн газрын аймгийн хүмүүс энд дэрж амжирааг байна шүү дээ. Энэ угаасаа
тэр 8 дугаар баг дээр амьдарч байгаа малчтын огт буруу зүйл нь ерөөсөө биш байхгүй юу. Нөгөө талд нь тэгээд Сүхбаатар сумын сургуулийн цөөхөн хүүхдтэй л амьдар. Сүхбаатар сумын сургуулийн сурагчид ихэнх нь баруун урт суман дээр одоо ирээд сургууль соёлд ингээд сурж штэ. Тийм учраас манай Сүхбаатар сумын удирдлагууд жоохон жодогтай байх хэвээр, хүн чанартай байх хэвээр ингээд энэ энэ аль аль тал юмнуудаа ойлголцоод аймаг дотроо одоо ингээд бие биенээ. Тэгэхээр тэр хүмүүс хаашаа явах вэ? Сарандар очих уу? Нарандар очих уу? Одоо яах вэ? Ингээд энэ энэ юмнууд төр ойлголцоод явах хэвээр ажлыг ингээд дотроо аймаг дотроо хүндрэл үүсгэж байгаа нь зохимжгүй гэдгийг зохиод хэлчихье. Хоёр сумын хоорондын ойлголцол. Сүмгийн газар их боллоо. Эрүүл бүжиглэх клуб сургалтын төв хэрэгтэй байна. Эндэл дээр ямар анхаарал хандуулж ажиллах вэ гэсэн асуулт ирсэн байна. Бүжгийн клуб гэж юм байна. Тэгээ манай бүжгийн нөгөө иргэдийнхэн эрүүл таатай чөлөөтэй байгаа зүү зөвхөстэй өнгөрөх газар дээр яаж. Тэгээ манай бүжгийн клубийнхэн над дээр нэг хоёр ч ирж осоо уулзаж ирсэн. Ер нь хуучин гэгээгээд энэ дээр бүжгийн клуб ажиллаулж байгаад энэ өөр үйл ажиллагаа явуулахаар болчихсон. Барьцсан одоо заал савны асуудал зохицуулж өгөөч гэдэг энтриг ингээ яриа явж байгаа юм байж. Тэгэхээр яг одоогийн төвшөндөл ингээд манай аймаг чинь ингээд заал сав хүрэлцээ хангамж юмнууд энтер л одоо хайрцангу бас тийм хүрэлцээ хангамж байхгүй ажилд. А тийм учраас ирэх жилүүд бол бид нар одоо спорт комплекс юмнууд энтер ашиглалтанд орохоор бас боломж юмнууд бол бас гарах болов уу гэж ингэж өсч чинь зүгээр одоо буцаад гэгээ энтриг орно гэхээр төрөөс юм энтер араал одоо өндөр төрөөс юмнууд энтер нэхэд байгаа юм байлаа. Тэгэхээр энийг бол бас л уулзаж ярилцчихад нэг шийдэл юмнууд л хийх хэрэгтэй л зөвхөн дундын зохицуулалтын асуудал хийх хэрэгтэй л юм байна гэж харж байна. За таны засаглалын үед аймагор нутгийн хөгжлийн тулгуур байгаа нь юу байх вэ? Иргэдийн амьдралын чанарыг хэрхэн дэмжлүүлэх вэ? За гэрэлтүүлгийн ажлууд хийгдэж байгаад талархаж байна. Асалтын хугацаа гэрэлтүүлгийн ажлын гэрэлтүүлгийн чанарт анхаарна уу гэсэн асуулт ирсэн байна. За гэрэлтүүлэх гэснээр гэрлээ нэгэд авчих ярьчээ да тийм ээ. Сүхбаатар аймгийн хувьд бол энэ жил ер нь төв замын гэрэлтүүлгүүдийг л үндсэндээ тог цахилгаан баг хэрэгэлдэг бүр юм тод тусдаг лидинг гэрлүүдээр бүгдийн солиод өч та нар бүгдэрэг мэдчихээ одоо ингээд бүр баруун талын постоос нааша ингээд замын хоёр талаар гэрэлтэй явж байгаа. Одоо ингээд нэг пейсер энэ төр зураг яваад ирсэн. Лидэн тод гэрлэлээр ингээд солихоор сайхал байна лээ. Ингээд нэг 280 гаруй гэрлийг энэ жилийн хувьд хийсэн. Мөн энэ жилийн гэрэл дээр нэг онцлог зүйл нь манай хөрхи сум нөгөө гэр хорооллууд мань үеийн үед л ингээд харах уу амьдэрч ирлээ шүү. Нохо шуун туугдаад ингээд тэнд одоо харам харамгүй орчинд бол нөгөө гэм тариг гаргахулга зилгээ энэ төр гэл юмнууд эсвэл энэ жилийн нэг онцлог нь гэр хорооллоо бид нар үндсэндээ тэр баг энэ баг гэж ялахгүйгээр баруун хөтлийн гэр хороолыг бүтэн хэмжээнд одоо гэрэлтүүлсэн нь бол бас нэг юм онцлог байгаа маа. За эргэжчихсэндээ аймгийн төсөвдөр дахиад баруун хөтлийн гэр хороо баруун хөтл төр гэрэлтүүлгийг нэмэх нэг 500 сая төгрөгний одоо төсөв тавигдсан байж байгаа. Тэгэхээр дахиад энэ хэмжээний гэрэлтүүлэг юмнууд нэмэгдээд ирэхээр манай хотын маань өнгө үзэмж юмнууд энтрэл болом сайхан болох ба за тэр иргэдийн шүүмжилж байгаа чанарын асуудлыг би бас хүлээж авч байгаа. Манай уртын гэрээ компани гүйцэтгэж байгаа шинэ хүмүүс одоо чанар юмн дээр бас жоохон цаашдаа анхаарах юм шаардлага юмнууд байгаа юм байна лээ. Тэрийг ч гэсэн уртын гэрээгийнх нь анхааруулад ингээд хэлж байгаа гэж ингэж ойлгож байна. За аймгийн одоо хөгжлийн ер нь гацсан юу юм бэ? Тулгын чулуунууд нь ер нь одоо юу байх юм бэ гэдэг асуудал юмнууд яригдж байгаа шин. Бивэл ер нь нэг дөрвөн зүйлийг ер нь аймгийн гол одоо хөгжлийн гарцаа гэж ингэж хэлсэн. За дөрөвд бол нэгдүгээрт бол нөгөө мал аж ахуй бол одоо яалтчгүй одоо Сүхбаатар аймгийн гол одоо асуудал байх нь тодорхой байж байна. Одоо ч гэсэн мал аж ахуй дээр төшөглсөн одоо мөнгөний эргэлт чинь 200 гаруй тэрэм төргөн дээр эргэж штэ. За нөгөө талд нь бол одоо аж үйлдвэрийн аж үйлдвэржилт нөгөө бид хэд яриад байгаа нөгөө аж үйлдвэрлэлт шиг дотор бий оролж ирэхээр уул урхаа юмнууд орж ийн нөгөө босруулах үйлдвэр юмнууд орж ийн. За үйлчлэгээний салбарууд одоо төрчгөр оронд эдрийгээ бидрүүл одоо зохицоор нь хөгжүүлэх нь бол одоо гарцаагүй гэж ингэж харж байна. Зурж шинээр нэмэгдэж байгаа хоёр салбар бол бид нар төрөө бие нэг зохицуулалт өгсөндөө бичгтийн бомтын одоо бичгт
хөлтийн боомтыг бол ер нь нэг юм бид нар бараг хотын статустай ийм одоо хотсны статустай бүс юмнууд бий болох хэвээр. За тэн дээр одоо ч ингээд Ази Европыг хооронд ингээд ачаа барааны эргэлтүүл хангалттай их байж штэ. Одоо ингээд далайн боомтууд дээр ингээд хэдэн зуун саяараа ингээд чингэлгүүд гаццсан ингээд гарцгүй болчихсон ингээд л байж. Энийг Монгол Улсын засгийн газар бол үндсэндээ 3 гарцаар Ази Европыг холбож ийж штэ. Одоо төвөөрөө нэг явж гин баруун талаар нэг явуулах их хурл баталчих шиг боллоо. 3-т гарц нь бол манай доромтлоор бичгэлээр орж ирээд одоо доромтын ирээн цаваар гарах энэ одоо маршрут юм бол бас одоо айгаа чухал юм замнууд болох хэвээр. Энэ нь өөрөө одоо аймаг орон нутгтул одоо өрөөгөөчтэй болсон тодорхой хэмжээний орлого нь бид нар тэр дамжин өнгөрч байгаа ачаа бараа болгоноос одоо Сүхбаатар аймаг тодорхой хэмжээний орлого юм авч яадаг татвар юмнуудаа авч яадаг. За магадгүй энд одоо транзит тээврийн маш том төвүүд бий болцсон. Эндээс хоёр талаас ирж байгаа ачаа барааны хуваарлтыг юмнуудыг хийгээд өдр ингээд явуулж идэх бүс нутгийн юмнууд одоо том төв бий болох хэвээр гэж ингэж харж байна. За нөгөө нэг бидний орлого олох боломжтой бид нар огт ашиглаж чадахгүй байгаа салбар бол аялалж болчл. Бид нар аялалж болчлыг одоо тодорхой хэмжээгээр хөгжүүлэх ёстой. Одоо гуур нуур руу явж байгаа аялалж болчлаа гэхэд сүүлийн үед л үндсэндээ манайхаар дөлхөө дамжиж өнгөрч ин. Гэхдээ би бол зүгээр нэг ингэдэг нэг гуур нуур руу явж байгаа аялалж болчлын дан дамжин өнгөрдөг ийм бүс нутаг байгаасаа гэж аймгаа бол бодохгүй байж байгаа. Бид нар өөрсдөө аялалж болчлын ийм томоохон одоо бүтээгдэхүүнүүдийг л бий болох хэвээр бид нар одоо баруун голоод ахсан үртэн гол за тэрний наад талд нь наадмын талбай байсан талбай дээр энэ төрөл би иргэдтэй амлалчихсан. Амлсан бол амснаа хин тэн дээр барилга байшин арилжааны зорилготой тэр талбайг огт ашиглахгүй бид нар хүүхдийн парк ер нь нийгмийн сайн сайхны төлөө төслийг энэ дээр хийнэ гэд хэлсэн байгаа учраас би үл тэнд одоохондоо мөрөөдөөд янз бүрийн судалгаа юмнууд хийж явж байгаа. Цаа талдаа сайхан аялж болчлээ юм зэрэг төрүүлэн байгаа бол наа талдаа ер нь яагаад бид нар нэг юм ер нь нэг ус юу байж ич нэг хот чинь уур амьсгалын ч тэр хүмүүсэн ч тэр сайхан байдаг шүү дээ. Ер нь юм усан парк гэнтэр ер нь яагаад вэ? Бид нар ингээд гадны хотуудаар ингээд явхад усан парк гэхэр далай дээр байдгүй юм биш. Хотынхоо дотор зүгээр ингээд хураа газар дээр бий болгочихсон усан паркуд байдаг. Ер нь улаан гоё үзэт усан зүр одоо гоё угаасаа бидний мөрөөдөлч ингээд дэврүү мөрөөдөж ижил ингээд тэрний араас ажил төрөг болж байгаа шүү. Бивэл зүгээр баруун урт дотроо усан паркаар гуулгаад тэр чигт нь элс дэлгч элсэн дээр ингээд налаагаад гівчдэг ийм орчин үүсгэж гэмбэл манай энэ сайхан буудлын юмнууд баригдаж ийн буудлын төрсөн шууд бивэл явахгүй магадгүй өөрлөг биш манад өнччгөөд буцахыгч байхгүй шүү. Ер нь л тэг ингээд ингээд дэврүү юмнууд байна байдаг. За 2022 онд одоо Сүхбаатар аймгийн 80 жилийн түүхтэй байгаа тэмдэглэн. Тэгэхээр та сая бас заримаас нь дурдлаа Сүхбаатар аймгийн 2022 он 80 жилийн ойгоо өгтөж одоо хэлдэг. Томоохон бүтээн байгуулалтын ажлын талаараа танилцуулаад шууд өгүүлээ. За ирэх жил аймгийн маань түүхт 80 жил яа болноо. Тийм учраас одоо албан за одоо ирэх жил гэж ярих нэрэ бүр юм биш тийм ч одоо бид нар ч нөгөө дөнгөж гарцсан. Он гарцсан учраас аюунаасаа гарахгүй шүү дээ. Тэгээ энэ жил одоо аймгийн маань 80 жил болно. Тийм учраас 80 жилийнгоо өгтөж за төр зөрхааны байгууллууд за бид бүхэн манай хувийн хөвшлүүд манай иргэд энэ төр бүгдээрээ л бас энэ ойг одоо далимдуулаад бүгдээрээ шат чатандаа нэг жоохон дэвшил гаргаад авчих хэрэгтэй юм байна. Зүгээр энэний хүрээнд бол аймагт бол нэлээд томоохон ажлуудыг улс болон орон нутгийн хөрөнгө оруулалтаар хийхээр ингээд төлөвлөд явж гээ. За 10 гаруй тэрэм төргөний өртөгтэй төрөв хэлсэн баруун уртын голоо тагсан ийм сайхан ажилч үйлчлэлийн зугаалгын ийм одоо бүсийг бий болгоно гэж ингэж харж байна. За тэрний наа талд нь одоо дарин гуудлын баруун талд сайхан 6 давхар шинэ буудал барьж байна. Энэ үл өөрөө одоо спорт комплекс үү. Одоо бид нар ч дарин гуудлын маань хэдийгээр сайхан байгаа ч гэсэн ажилч үйлчлэл хөдөлгөө ихсч гэсэн ер нь дарин гуудлалтаа хүмүүс чинь багтахгүй ингээд жоох оротод ирэхээр ер нь ор юм олдохгүй болчиход байгаа шүү дээ. Баруун талд нь сайхан буудал тэр нь дахиад бүр юм бүтэн ийм спорт комплекс юмтай. За давхар тэн дээр нь одоо манай нөгөө Монголын шилдэг компаниудын консорциум
орж ирж барилга барьж байгаа. Одоо бид нарыг дагаад модерн намац наран групп энэ төр одоо тэнд дээр орж ирнэ гэж би үл ойлгож байгаа. За дарин буудлын юуны тэр буудлын хоёрын урд талд нь бид нар гэр хорооллын газар чөлөөлтийг хийсэн бэр тэн дээр бид нар 1000 айлын орон сууцны одоо хорооллыг л эргэжл эхлүүлнэ. Бид нар хувийн хөрөнгө оруулалтын нуттай ярьчихсан дэд бүтцийнхээ асуудлыг энэ төр шийдэх хөрөнгө оруулалтаа бол бид нар эхний ээлжинд хувийн хөрөнгө оруулалтаар одоо босгохоор ингээд гэрээ контракт юмнууд бол үндсэндээ эцэлчихсэн ингээд хавраас эхэлтэн за дэд үтсийн асуудал шийдэгдсэн нөхцөлд шууд одоо барилга байшин барий гэж байгаа манай хувийн хөшлийнх олон байна тэднийг шууд тэр хороолол руу оруулнаа 91,000 айлын орон сууцт энэ баригдаж эхэлнэ гэж ингэж ойлгох хэрэгтэй. За 1000 айлын орон сууцны хажуугаар түрээсийн орон сууц гэдэг хөтөлбөрийг бол бас нэг 3-4 байшин баригдах хэрэгтэй. Энэ ажил эргэжл бас эхэлнэ гэж ингэж ойлгож байна. За мөн баруурт дээр нэг одоо орхигдоод удаж байгаа спорт комплекс нэг байгаа. Манай хийдийн маань баруун тал спорт комплекс би энэ комплексийг сая улсын төсөв дээр бас манай хоёр их хурлын гишүүн суулгасан байж байгаа. Спорт комплексээ бид нар 80 жилийнхаа өмнө ямар ч байсан гадна талын нь битүүлээд авчин дарин буудлаа гадна талын нь битүүлээд авчин. За мөн нэг томоохон хөрөнгө оруулалт бол бид нар наадмын төлөө буулгацсан нэг морь бариа наадмын талбай хоёроо ойртуулад ард иргэдээ одоо наадмаар цэнгэхэд нь хоёр тишээ яваад авахгүй хямар болохын тулд нэг томоохон бүтээн байгуулалтын ажил юмнууд эхэлсэн юм жин. За энийхээ бол бид нар одоо ер нь зөвөр жоохон сэтгэл санаа зовоогод байгаа юм бол энэ нэг хил гайлын асуудал. Одоо энэ наадмын талбай дээр гарцаагүй хил гайл нэг урдаас тэр юм датах хэрэгтэй бол одоо хил гайлын асуудал маань одоо нэг 3-4 сараагээд нэгч гэмэл бид нар наадмын талбай бол ямар ч байсан амжаад ашиглалтанд оруулчих нь гэж ингэж ойлж ин гих зэрэг ийм одоо ингээд томоохон ажлууд л нийт дүнгээр нь зүгээр базаад үсэх юм бэл аймаг орон нутгийн хөрөнгө оруулалтаар бол нэг 20 орчим тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалтын улсын төсвийн хөрөнгө оруулалтаар бол нэг 60-70 тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалтыг л хийнд гэд нийлбэр дүнгээрээ бол одоо 90-100 тэрэм төгрөгийн хөрөнгө оруулалт бол иргэжил одоо Сүхбаатар аймагт том дүнгээрээ хийхдэх нэ. Тэгэхээр үл иргэжлийн бүтээн байгуулалт бол энэ жилийнхаас л ямар ч байсан баггүй хэмжээнд хийхдэх нэ гэж би ингэж ойлгочих. За цаг байгаа учраас би ингээд нэг үрсэн жижигүүдийн энтрэл одоо ярьж амжихгүй байна шүү дээ. Араа томуудын ингээд базаад ярьчих. За шууд нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Тэгэхээр өнөөдөр бас 2021 онд хийсэн ажлынхаа талаар, за 22-нд хийх гэж ажлынхаа талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгсөн танд баярлалаа. За шууд төвтрүүлгийг бас жаргаж Сүхбаатар аймгийнхаа ард иргэдэд сэтгэлийн үгээ хэлнэ үү гэдэг нь төвтрүүлгийн өдөр өрмөд танд үлдээж. Одоо сар шинээр сүмэнд барах гээх тийм үү? За сар шинээр Монголын үндэсний дэлгэцэд болдог одоо инх мэндийн мэндгээд нөгөө ард түмэндээ мэнчилгээ төвшүүлдэг нэвтрүүлгүүд бас одоо Сүхбаатар аймгийн маань орон тэрэнгээр одоо та бүхэндээ бас мэнчилгээ төвшүүлэх боломж гарах байх гэж ингэж ойлгож байна. За ер нь бол ард иргэдтэй бас одоо юуны өмнө баярсан тарсна илэрхийлье. Төрөө биелээ 2004-2008 оноос хойш одоо Сүхбаатар аймгийн маань ард иргэд бас бид бүхэнд ихтгэл үзүүлж ингэж явж ирлээ. За мөн энэ ажил маань бас тодорхой хэмжээнд ингээд хурдтай урагшилж ингэж явж байгаагийн гол үр дүн бол бид нар одоо их хурлынхаа төвшөнд, аймгийнхаа төвшөнд за сумдынхаа төвшөнд энтрэл одоо аль нэг нам хар юу гэхгүйгээр одоо нэг зүг рүү харж ойлголцож энтэр ингэж одоо ажиллаж байгаа нь бол бидний ажилд бол маш их төвхөнтэй байна. Тэгээд энэ нэг төвшөнд бүх төвшөнд ажиллах боломжийг олгсон нийт одоо Сүхбаатарчуудаа бас талархал илэрхийлье. Та бүгдийнхээ бас итгэлийг сэтгэлээр хариулахын тулд бид бүхэн бас хичээж сүтгэж ажиллана. За мөн иргэжил одоо аймгийн маань түүхт иргэжил гэж яриад байна. Би ч нөгөө өнгөрсөн жилийнхаа нэг юунаас л гарч чадахгүй л ог шиг байна, тийм ээ. Энэ жил аймгийн маань 80 жилийн болно. Энийг би түрүү хэлсэн. Энийг зүгээр ингээд баяр хөөр гэж ингэж одоо баярлахаасаа илүүгэр
хувь хүн, байгууллага, албан газар, аймаг, сумдууд маань бүгдээрээ энэ нэг ингээд хөгжлийн сэтэл сэтэлжүүлэлт бол гэдэг талаас нь ойлгож харж бүгдээрээ ахиж дэвшил ингэж гаргацгаамаар байна. Аймаг орон нутгийг хөгжүүлнэ гэдэг нь нэг аймгийн хэдэн удирдлагууд, сумдын хэдэн удирдлагууд нэг их хурлын гишүүдийн асуудал биш юм аа. Энэ бол одоо манай аймгийн маань 65,000 иргэн бүгдээрээ нэг зүг тарж, бүгдээрээ хөдөлж, бүгдээрээ чадах, өөр өөрийнхөө чадах зүйлийг хийж, бүтээж, нэгдсэн байдлаар амжилт олох юм аа. Зүгээр юмбал жижигээс эхлэх шттэ. Манай иргэд нэг гашаа нь жоохон налаад унтсан бахад гашаагаа дэгшгэн болгоч, дэгшлээд тавьчих хэвээр. Зөвхөн гашаан доторхоо цэвэрлээд байгаа ш, гашааныхаа гадна талаар шарил зурцсан ба шарилжаа нэг түүцсэн бахад л нийтлэг одоо байдлаараа амиг сундууд маань ингээд цэмцээгээд ингээд ирэх юм аа гэж ингэж ойлгож байна. Тэгээд энэ ярилцлага маань цаг 30 минутаар болчихсон уу те? Ер нь ингээд цаашдаа яриад байвал зөндөл ярих юм баг шиг байна. Ингээд яриад маш хурдан хугацаа өнгөрч дээ. Тэгээд аймгийн засаг дарга босноос хойш анх удаага шууд нэвтрүүлэхт орж ийн. Тэгээд шууд нэвтрүүлэхт хамтдаа байсан BBS телевиз, за Улаанада, за мөн Тунгаада хоёртаа бас одоо баярсан талхнаа илэрхийлье. За баярлалаа. Эхний үзэгчдээ BBS-ийн шууд нэвтрүүлэг интервьюд өндөрлөж байна. За шууд нэвтрүүлгийн одоо энэ зөчнөр Скватрын энэ засаг дарга Илрват оролцлоо. За 2021 онд Скватрын аймагт хийгдсэн хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил, за 2022 онд Скватр аймагт түүхт 80 жилийн ойгоо хүртэж хийх хөрөнгө оруулалтын ажлын талаар та бүхэндээ дэлгэрэнгүй мэдээллийг өглөө. За 2022 онд л одоо аймгийн түүхт 80 жилийн ойгоо хүртэж Скватр аймагаас 100 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажлууд хийгдэхэр байгаа гэдэг дөнгөс хаяас аймгийн сэтгэр хэллээ. Тэгэхээр одоо иргэдийн маань хүсэл хүлээж исэн үндний осны асуудал, за 2022 онд шийдэгдэх нь байна. За автозам шинээр тавигдчих, за ажлын байр нэмэгдсэн. За 2022 оны хувьд л одоо Скватерчүүдээ ололт амжилт ариунтай жил байх нэ. За өнөөдөр бас шууд нэвтрүүлгийн нэртэй хамтран хөтлсөн Скватерийн өнгө сонины эрхлэгч Улаанаас түүлчтэй бас баярлалаа. За шууд нэвтрүүлгтээ хамтдаа байсан иргэд та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар иргэ уулзлаа. Түр баяртай.